чөнгөл бас нэг асуулт байна багша. Өнө юм болгоон дээр бүр үнөө бодлогыг 2 жил оршоод байна гэсэн ингэж нөхөлсөн эдл чөнгөл энэ тайгаан бас нэг тэлүүлж өгнө үү гэж ингэж хүсье. Баярлаа. Бүтлэнд ертөнцөө бүтлэнд ертөнцөө гэсэн үү тийм. Сэтгэлийг тэгж нэг хэлдэг байна. Бидний жишээл уран бүтээл дээр бол тэгж тайлбарладаг. Тийм тийм. Яг гоо сэтгэл бол өөрөө их бүтлэнтэй зүйл шүү дээ тийм ээ бүтлэнт. Маш тийм. Аа сонин одоо юу хэмтэй дадлын хүчээр сэтгэл бол өөрийнхөө тэр нэг хэм шинжээ олдог гэж тийм дадлын хүчээр. За бид нар ингээд уурлаад байна гэдэг. Уурлаад байна гэдэг бол нэг гурван шалтгаантай юм аа гэж. Яг үндсэн гурван шалтгаан. Нэг нь болохоор уурыг өдөөгд байгаа тэний буруу бодол байгаа. Нэг юм буруу бодсон бодол байгаа. Аа тэгээд тэр нэг юм буруу бодсон бодлын цаана юу байгаад байна гэхээр нэг юмд хүлээлт бий болгосон бодол байгаад байна. Маш хүчтэй хүлээлт. Маш хүчтэй тийм одоо хорго юм нэг хорготцсон сэтгэл нь хорготцсон тийм хорготл. Аа тэрний цаана юу нэг удаад байна гэхээр нөгөө би гэсэн бодол нь удаад байна тийм ээ. Би өөртөө нэг юм өөрийгөө одоо эрхэмс өөр дөрөө одоо юмыг ингэж нааж авдаг өөрийгөө гол төв болгосон нөгөө бид барьсан эзэн бид барьсан тийм нэг үзэл тэр нэг ийм үзлээс үүдэд маш том тийм хүлээлт ямар нэгэн зүйлийг өөртөө холбож хүлээ хорогцсон тийм бодол тэр бодлынхаа дагуу аль нэг зүйл явахдаггүй болонгот тэнд одоо яадаг цухалтдаг. За тэгээ тэр цухалтсан бодол маань өөр ирэхгүй төрж идэх тийм ээ. Бүр өөр ирэхгүй. Яагаад өөр ирэхгүй төрж идэх гэхээр тэр дадл юм аа гэж. Дадлын хүчээр. А тэр дадл тэр буруу бодлуудыг бий болгох нэг нөхцөл үүдэг гэж. Тэр нөхцөл нь болохоор гадна талаас бий болчихдаг тийм ээ. Гадны биднээс амьдралын энэ хилтэй янз бэрхшээл үүд. Өөрийнхөө одоо хүссэн шиг юм оршихгүй байх, болохгүй, бүтэхгүй байх. Ийм нэг нөхцөл гадна талын нөхцөл бүрэлдэнгүүт нөгөө буруу бодлууд чинь тэр нөхцөлтэйгөө тэрсэлдэг. Тэр нөхцөлөө хүлэн зөвшөөрч чадахгүй, тэр нөхцөлийг ойлгож чадахгүй. Тэр нөхцөлийг ойлгож хүлэн зөвшөөрч тэр гадаад гадна талд бий болж тэр нөхцөл чинь бодит байдал шүү дээ. Тэр бодит байдалтайгаа биднээс оюун бодол зөгцөж тэр оюун бодол маань тэр бодит байдлаа ойлгож хүлэн зөвшөөрч чадахгүй болоод тэр хөрөө биднээс бодолд тэр юу бий болж байгаа нь хямрал бий болдог тийм ээ. Хямрал үүмэ. Тодорхой бус байдал. Тэгээд ирэхээр ингээд нугаар бухимдал чинь өөрөө бий болоод. Тэгэхээр энэ чинь ингээд тийм нэг сонин бодлыг биднээс дотоод сэтгэл гэдэг бол тийм маш тийм юу ба шүү дээ тийм ээ. Одоо сайн хэлдэг шүү дээ. Үүмж хямарсан төрөлдсөн учраа болохгүй тийм байдлаа. Тэ маш их тийм сандралцсан байг. Яаруу түрүүнг. Тэгэхээр энэний учрыг олно гэхэр чинь нэг тэр зүв бодлыг бий болгох хэрэгтэй. Хоёрт тэр зүв бодлоо дадлагжуулах хэрэгтэй. Дадлагжуулахын тухайд тэр дадлагыг бий болгох сөрөг нөхцлүүдийг хүлэн авч сурах хэрэгтэй.
тэр сөр нөхцлүүдтэй учрах хэрэгтэй болт. Тэгэхээр энэ гурван зүйл эсрэг талын гурван зүйл нь бид нарт тэр оюун санааны одоо тийм төрөгдлийг бий болгоод байна. А энэ оюун санааны төрөгдөл бий болгоод энэний эсрэг талын гурван ийм зүйлийг бид нэр өөртөө одоо ингэж бүрдүүлэх хэрэгтэй юм. Тэгж үжил нэгсэнтэй энэ оюун санааны цаад үндэс тэр үндэсээс бий болсон дадал хэвшил тэр хоёрт нөлөөлөд байгаа гадны хүчин зүйл. Энэ гуравт одоо бид нэр ингэж дэсвэртэйгээр уян хатан байдлаар ингэж зогсож чадах тийм оюун санааны одоо чадвархыг олж авах юм аа гэж. Тэр юмыг ойлгосноороо ухаарснараа бас болчдгоо гэж тийм үү. Заавал тэрийг дадлагжуулах, хэрэгжүүлэх, мөрдлөг болгох хэрэгтэй гэж. Тэгэхгүй би ойлгочлоо ухаарчлаа гэж хайчих юм бол тэр яг ихний алхам хийчихээ тэгээд зогсчихж байгаа тэ ижлээ гэж тийм үү. Хэрэгжүүлэх нь чухал юм аа гэж. Мөрдлөг болгох нь чухал. Тэгж үжил тэр одоо оюун санааны тэр юунаас одоо төрөгдөл гэдэг юм тэр зүйлээс та гарна гэж. За тэгээд хамгийн ихний асуулт нь юу л да нөгөө гэж юм бэ? Зовлонгийн шалтгаан дээр бид нь өөрийгөө өөрөө таних уу бэхийн учруу гэж. Тий. Өөрийг хянах гэсэн үү те? Тянах, тянах. Тэ өөрийгөө хянах чинь одоо хамгийн чухал шүү дээ тийм үү? Таних. Тянах. Өөрийгөө таних. Хянах. Хянах тий те. Өөрийгөө хянахгүй бол бид нар өөрсдийгөө өдөрдөж чадахгүй шүү дээ. Өөрийгөө хянах гэдэг чинь хамгийн гол зарчим байхгүй юу? Хамгийн гол зарчим. Өөрийгөө хянаж бий бид нар өөрийнхөө удирдлагыг өөртөө авч сурна гэж. Өөрийнхөө удирдлагыг өөртөө авч чадахгүй бол тэр удирдлах чинь нөгөө бодлын эрхэн дор авч шүү дээ. Нөгөө нэг өөмөж хямардаг нөгөө нэг л автомат бодлын нөгөө тэргүй шүү цагаас гэдэг шиг нөгөө ямар ч тийм ухамсаргүй тийм ээ ямар ч тийм анхаарал болгоомжгүй байдлаар би болоод байгаа тийм нөгөө төөрөлцсөн нөгөө хямарч төөлцсөн бодлуудынхан удирдлаганд ороо явчихна. Тэр хяналттай байна гэдэг бол өөрөө эрүүл ухаантай болж эхлэх юм хамгийн чухал одоо юу нэг хандлагатай аргач. Тэр өөрийн ханих нэг чухал. Тэр өөрийн ханихын тухайд яах ёстой вэ гэхээр дурдал сайн байх хэрэгтэй гэж. Дурдал. Дурдал гэхэр юу юм гэхээр хянаа нэгдэг чи одоо юу юм гэхээр одоо ингэ шүү дээ. За би одоо уурлж болохгүй шүү гэдгээ ханих гад байж байгаа юм бол яах ёстой вэ гэхээр эхлээд би уурлж уурлахын гим хорыг ойлгоод тийм ээ. За тэгээд уур гэдэг бол нэг ийм юм мөн чанартай. Уур гэдэг чинь ийм зүйлээс би болдог. Ингэхээр надад ийм мэдрэмж төрөхөөр ийм нөхцөл байдалд болохоор би уурладаг шүү гэдэг. Энэ зүйлүүд бүгдийг таниад мэдээд өөрөө ингэж тандаа ингэж цээжлээд авцсан тийм ээ. Тэгээд яг тэр цээжилж тогтоож авсныхаа дагуу яг тийм мэдрэмж, тийм бодол төрөхөд яг тэр даруйд нь өөрийгөө ингэж барьж аваад хянаад тийм ээ. Оо би ч одоо яг уурлахч шүү. Оо би ч яг одоо нөгөө нэг уурын мэдрэмж ч одоо би болж шүү гэт ингэж өөргөө ингэ хянаад за одоо уурлахгүй тухайд за энэ мэдрэмж төрөхөд чинь энэ мэдрэмж чинь тийм янз янз буруу бодлоодоос би уурладаг талд. Тэгэхээр надад яг тэр шалтгаан болсон буруу бодлоод нь яг юу яваад байна гэдгийг ингээд маш түргэнэр. Эхлээд бол түргэн байж чадахгүй ч гэсэн аажмаажмд дадуулаад эхлэхээр маш түргэнэр өөрийнхөө бодлоо ингээд тэр дарууд нь тэр бодол дотор би уусан тэр нөгөө нэг мас одоо тийм гимтлүүдийг тэр дор нь бариад бариад ингээд авч чаддаг. Тийм чадвартай болж эхэлнэ.
энэ хямралт гэдэг зүйлийг хөгжүүлээд ирэхээр. Тэгээд ирэхээр энэ дурдал буюу ой санамж, тэгээд тэр ой санамжныхаа дагуу яг өөрөө яг тэрийгээ тэр ой санамжийнхаа дагуу хийж чадчихна уу чадахгүй байна гэдэг өөрийг хянаад авч байгаа энэ хоёр байдал. Энэ хоёр ч юм бол сэтгэлийн яг өөрчлөлт засах хамгийн чухал хоёр одоо юу гэж яваа шүү дээ. Хазар гэж байна. Маш сайн хазар. Сэтгэлийг одоо догшин мортой зурлаад тэр догшин морийг одоо зөв залуурдаж явахд дурдал хяналт гэдэг хоёр энэ хазар хэрэгтэй байна гэж. Өчлөр хөшөө битгэхэд нэг ганцхан зүйл асуучих уу? Энэ одоо хоосон чандрыг онсон байтгаал уу? Жишээ нь одоо ингээд тоонор туссан нарны гэрэлд дайлангаа тохно ч гэдэг юм уу? Эсвэл ямар нэг амтан болоод хувирчих чадлал үүдэг юм уу? Эсвэл газар товчлоод явах ч гэдэг юм уу? Эсвэл нисэх ч гэдэг юм уу? Энэ одоо бидний одоо итгмээргүй ийм зүйлүүдийг одоо яг яаж хийгээд байд юм лөө? Жишээ нь одоо тоонор тусч байгаа нарны гэрэлд дайлангаа тохно гэхэд одоо яаж энийг үлддэх юм бол гэж асуусан. Гэтэр одоо юу л юм л та. Тухайн хүний өөрийнх нь одоо оюун санааны нэг хүч байгаа тэ нэгт. Хоёрт бодит байдал ч нөөрэө тийм л байдаг байна. Бүхний өмнө чанар бол нэг бахна шүү дээ. Нэг. Нэг гэхээсээ илүү ижил. Нэг гэж харахаа илж болохгүй тийм ээ. Ижил. Тэгээд тэр нарны тусгал, тэр тоонор тусаад байгаа нарны туяа. Тэр нарны туяанд дөр тогсон байгаа ган соёр чинь. Нэг ижил мөн чанартай л байхгүй. Тэгээд тэр ижил мөн чанартай тэр хоёр зүйлийг яг ижил мөн чанартайгаар нь хумсарлаж ойлгож чадчихагаа тэр нэг оюуны тэнэ дотоод хүч байгаад байна. Тэр хүчээр л тэр хоёр ижил мөн чанарыг хооронд гэж одоо яаж чадчих واخгүй. Барьцуулж чадчих واخгүй. А түүнээс яг биднээс ухамсарт бол тэр хоёр чинь яг ижил мөн чанартай гэдэг нь бид нар л ухамсараараа тодорхойлж чадахгүй болчиход байна шүү дээ тий. Бидний сөв ухамсартай тооноор тосж байгаа нарны гэрэл тэр ган соёрын мөн чанар бол шал тостой хоёр юм харагдаад байгаа шүү дээ. Тэр тооноор тосж байгаа нарны гэрэл бол тэр ган шиг хатуу биш. Зүгээр л нэг хий хоосон мэй. Итний туяа байгаад дээ. Ганс нь бол хит тийм бичсэн хатуу зүйл байна. Тэр зүгээр бид нар зүгээр хэв шинжээр нь тухайн зүйлийнхэн мөн чанарыг орлуулж тодорхойлдог. Бидний оюун бодол. Яг тэр бодит өршгөн мөн чанарыг онсон хүмүүс бол эцэж хэв шинжинд ухаан санаа баригддаггүй. Хэлбэрт хэв шинжинд ухаан санаа баригддаг. Гэхдээ хэв шинжийг ямагт чухал тооцдог. Хэв шинжийг хийжээч үүсгэдэг. Хэв шинжийг хийжээч үл тоомсорлоо. Гэхдээ бодит өршгөн мөн чанараа яг ингэж одоо тэнцвэртэйгээр тодорхойлж ухамсарлаж чаддаг тийм. Тэгээд тэр оюун санааны цэвэр оюун санааны л одоо тийм хүчний нөлөөлөл явагдах гэж. За тэр ири төвлөгөө мөвлөгөө гэдэг бол тэр бол тэгэл бас л тэр оюун санааны л хүчний зүйлүүд яваад байгаа шүү дээ. Тэгэхээр яг уу бид нэр яг тийм төвшний оюун санааны одоо тийм хүчийг өөртөө одоо яаж чадаагүй хоримтлуулж чадаагүй учраас биднэрт тэр зүйл чинь тийм нэг сонирн гайхамшигт харагддаг байхгүй. Түүнээс тэр чинь нэг тийм яг тухайн төвшөндөө очих юм бол тэр чинь тийм сонирн гайхамшигт зүйл биш шүү дээ. Нөгөө одоо жишээ нь
100 кг төмөрийг өргөж чаддаг хүн бол 10 кг төмөрийг өргөж чаддаг хүний хавьчид болох гайхамшигчтэй. Гэхдээ тэр чинь тэгэл 100 кг өргөдөг хүмүүсийн дунд бол байтгал зүйлхгүй. Зүгээр оюун санааны тэр төвшнгөө самаарат. Эсвэл оюун санааны тэр нэг чадвахаа самаарат тийм ээ. Янз янз энэ зүйлүүд үзэгддэг баг. За Тайван асууж болсон асуухан байна. Болсон баярлалаа. За итгэл асуултаа үргэлжлүүлэх үү? Үргэлжлүүлье. Миний нэг багшаа тэр бие асуусан нь ингээд хүн чинь овломтой байгаан дарын өөрийгөө тянах уу байгаагаас болж байгаа гэж. Тянах. Тэрий багш тянах гэсний тянан гэсэн үг шүү дээ. Өнө миний хэлж ирэх юм. Тийм. Ойлгосон. Хянах гэж. Биши багш тянах. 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 Энэ бурхны шашны ерөн номон бүр өөрийгөө тянахтай холбогдож байна. Тэгвэл би тэгж бодож байгаа хэрэг. Энэ хяналтын бас X яа асуулт хариулт олсон. Чи баярлаа. Тий, тий. Хянаад ирэхэр чинь тэгэл өөрийгөө таниад эхэлнэ шүү дээ. Аа. Тэгэхээр танина гэдэг чинь хянахаас л эхэлнэ шүү дээ. Тэр саяны ярьсан дурдал, хяналт хоёр. Хоёр чинь л өөрийгөө таних хамгийн гол багаж хэрэгсэл байхгүй. Наа чинь хамгийн чухал, бяцлагын хамгийн чухал хоёр тактик чинь наад хоёр чинь шүү дээ. Дурдал, хяналт хоёр. Эсвэл дурдал, хяналт хоёр байхгүйгээр ямар ч бяцлагал ахиц гарахгүй. Дурдал, хяналт хоёр байснараа л бяцлагал асар өндөр түвшинд хөгждөг. За тэгэхээр дурдал, хяналт хоёрыг хичнээн сайн тэнцвэртэйгээр хөгжүүлж бяцлагыг авч юм. Тэдэж нь л хүн өөрийгөө сайн тань чадна гэж. Тэгэхээр энэ маш тийм дурдал хяналт хоёр бол ингээд маш нарийн түвшинд хөгжиж чаддаг. Маш болох байдлаас асар хурдтай байдалд шилжиж чаддаг. Маш бүдүүч байдлаас маш нарийн түвшинд хөгжиж чаддаг. Хүний оюун ухаан угаасаа л тийм л юм байл. Дадлын хүч гэдэг юм. Нэг дадлахжуулахгүй бол нэг тийм болох бүдүүн нэг тийм байгаад байдаг. Нэг лазан дуу тийм. Тэр жоох идэвхжүүлээд ингээд дадлалжуулаад ирэхээр олон төргсэл, хурцсаал, хурцсаал тэгэл чадах нь өндөржүүл, өндөржүүл яваад хүн оюун ухаан. Тэгэхээр энэ хүн оюун ухааны бүх зүйлүүд ерөөсөл яг л тэгжл тэр дадлагын хүчээр л ингэж хүчж өгдөг. Тэгэхээр тэр яналт дурдлаа ирэх гэсэн бид нар хичнээн сайн дадлагчгүй сөгчүүл чадна. Тэд чинь л өөрийгөө сайн таньана л гэдэг. Өөрийгөө хичнээн сайн тань төдөө чинь л хүн өөрийгөө олон шүд тийм ээ. Өөрийгөө сайн олж чадна. Хичнээн сайн олж чадна. Тэд чинь л өөрийнхөө учрыг одоо яаж чадах шүд тийм ээ. Цогцолж чадна тийм ээ. Өөртөө яагаад зовдог яагаад ингэж амгалан байж чадахгүй байгаад байгаа тэрийг зүг тогтол нь ойлгоод ингэ өөр өөртөө ажиллаж сурчдаг. Тийм болол. Тэгэл хичнээн өөрийгөө таньсан ч гэсэн бас тэрийгэ дадлагжуулах хэрэгтэй тийм ээ. Өөрийгөө таньсан бол яг таньсан шиг тийм болохын тухайд бас дадлагжуулах хэрэгтэй. Тэгэхээр бас таних гэдэг чинь бас нэг үйл явц ахна шүү дээ тийм ээ. Хамгийн гол нь дадлагжилт, бүх юм дээр л дадлагжилт хэрэгтэй болоод. Энэ дурдал гэдэг үг чинь таних гэдэг одоо ойлгох уу? Дурдал гэдэг үгийг одоо энгийн хэрэглээний үгээр ч ойлгомжтой үг ямар үгээр хэлэх вэ? Дурдал гэхээр яг зүгээр ой тогтол, санамж гэх юм уу тийм ээ. Ой санамжиндаа тухайн зүйлийг бариад авах. А хямд тэгэхээр яг тэр ой санамжиндаа барьж авсан шиг өөрийгөө ингэж одоо тогтоом хянж авч байгаа. Тэгэхээр дурдлахэр нэгсэндээ юу хэмдэ тухайн зүйлээ таних аваад тэгээд тэрийгэ мартахгүйгээр өөртөө ямар ч
цаг үед одоо санахад бэлэн байдлаар өөрийнхөө ой тойм дотор багтааж авч байгаа нь дуртал гэдэг юм байна. Зөв зөв. Итгэл. Түүн миний бас нэг асуулт байна. Өнө үнэн хотлогсны хооронд өмд гараад ирсэн байна. Тэр юм болгоон дээр бүр үнэн хотлогсон 2 жил орч байна гэж үжид болно. Ширүүл миний буян дээр ч гэсэн. Тэгж орч тэгж үжид болох уу? Тэгээ түрүүний ярьсан шиг л тийм ээ. Тэр шүтэлцэл хамаарлынхаа төвшөнд л яригдсан шүү дээ тийм ээ. Харьцангуй байдал дээр юм ус бол нэг тийм худал шинж чанартай оршоод байна. Харьцангуй байдлаас нь жоохон цааш нь гүн зүүрүүлээд ирэхээр яг үнэн мөн шанаа нь гарч ирж байгаа гэж. Тэгэхээр буян нүгэл гэдэг чинь гэсэн тийм худал мөн чанартай зүйл хоонаас гэхдээ байхгүй гэж байгаа юм биш. Энийг ингээд маш сайн ялгаж зааглах хэрэгтэй. Тэгэхгүй бол буян нүгэл худал гिचгэр хүмүүс байхгүй юм шиг ойлгоод бас буруу ойлгочихт юм аюул байдаг. Бурхны шинд бол худал гэдэг үг нь бол өөрөө юм өгөөсгээд байгаа ерөөс зүйл биш. А тохон зүйлийг чинь яг мөн чанар нь өөрт чинь яаж тодорхойлогдод байгаа. Өөрийн бодолд чинь тийм ээ. Тэрнээс нь хамааруулж тавиад байгаа байхгүй. Тэгэхээр буян нүгэл гэдэг ч гэсэн өөрөө яг биднэрт бол үзэгдэж байгаа шиг бид нар буян гэж бодоход тэр буян гэж бодоод байгаа зүйлээс л буяныг олоод олчих юм шиг харагдаад байгаа боловч тэр буян гэдэг чинь бас л нэг тийм юу шүү дээ. А бас л нэг тийм одоо юу хүмүүстээ өөр өөр хүмүүс чанар бүтээгүү зүйл байгаад байгаа. Нөгөө шир энтертэй байгаа л ажиллах. Бүх зүйл өөрийн хүмүүс чанараар бүтэхгүй өөрөөс нь өөрийг нь хайгаад олоход ямар ч тийм олдох зүйлгүй оршижтэй гэж. Олдох чанаргүй оршижтэй гэж. Гэвчиг юмс тэр шүтцэл хамаарлын төвшөнд оршоод байдаг. Тэгэхээр ингээд шүтцэл хамаарлын төвшөнд оршоод байгаа нэг хэлбэр тэгсээр нэ тэр шүтцэл хамаарлын төвшнс нь өөрийг нь хайгаад болохоор хайгаад олдохгүй нэг хэлбэр. Гэт нэг хоёр нэшин чанар яваад байна та ингээд. Тийм болохоор яг өөрийнх нь мөн чанараас нь өөрийг нь хайгаад олъё гэхээр олдохгүй байгаа нь жинхэнэ мөн чанар нь байхгүй. Яг үнэн тэр байхгүй үнэн. А гэхдээ тэр өөрийнх нь мөн чанараас нь өөрийг нь хайгаад олохгүй байгаа нь үнэн боловч тэр өөрийнх нь мөн чанар нь гэж тодорхойлогдод байгаа зүйл нь байгаа учраас тэр зүйл байгаад байна гэж. Тэр энэ нь өөрөө худал чанар нь олчиход байна шүү дээ тийм ээ. Яагаад тэгэхээр тэр зүйл байгаа учраас тэр тухайн зүйлийг байна гэж тодорхойлоод байгаа зүйл нь байгаа учраас тухайн зүйлийг байна гэж хэлээд байгаа боловч яг тэр байна гэж тодорхойлоод байгаа зүйлээс нь өөрийг нь хайгаад болоё гэхээр олдохгүй байна. Гэвчиг бидний сүм бодолд харагдахтай тэр өөрийг нь тодорхойлоод байгаа зүйлээс нь өөрийг нь хайгаад олчих юм шиг харагдаад байна. Тэр эн чин бидний сүм бодол бол яагаад байна гэхээр юмыг жоохон худал болгож хараад байна шүү дээ тийм ээ. За баярлалаа багшаа. За дуулаа. Гоё сэдвэр. Нилийн том сэдвүүлээ юм л да. Ойлгох гээд их хичээж сонслоо. Одоо энэ талаар сайн судлыг гэвэл хэрвээ таны цаг цав байдаг бол жишээ нь одоо утгатын дөрвөн үнэн энэ талаар үл өөр зовлон жаргал те энэ талаар тус тусад нь ярэвэл их гой санагдчихвэн. А хэрвээ боломжгүй байвал манай энэ сүм хідүүдэр энэ талаар заах юм болов уу? Тэгээд ном нь монгол хэл дээр байдаг юм болов уу гэсэн асуулт байна. Бас тэгээд төрөний ширин дээр жишээ авч ярьдаг тэр талаар би бодлоо л дээ. Хүн бодол сэтгэлдээ төсөөлсөн зүйлсээ өөртөө
татаж чаддаг гэдэг энэ нөө таталцлын хууль энтэй нийцж байгаа юм шиг санагдлаа. Энэ зүгөө гэж. А тэгээ гуравт болохоор ер нь бол өгтөө хүний сэтгэлд энэ зовлон жаргал, үнэн худал, энэ өнгөрсөн одоо ирээдүй гэж энэ болгон чинь хүний сэтгэлд л байдаг юм байна гэж ойлгож чинь л да. Хүн өөрийгөө л нэг сэтгэлээрээ хүлээд баглаад эсвэл жаргаад байна гэд бодоод идэх юм байна л да. Энэ одоо хоосон чанартай нийц чинь үү зөвүүл гэж асуух гээд. Тэгээд ер нь бол яг зовлон жаргал бол хүний сэтгэлд байгаа хөдөлшгүй үнэ тийм ээ. Биднийс энэ дотоод мэдрэмжтэй байгаа даа. Тэр хөдөлшгүй үнэ гадна талын самдас ширээ, газар шороо, байшин сав, хоол унд энэ төрөл зовлон жаргал байхгүй шүү дээ. Харин бүх юмс яг биднийс сэтгэлд байгаа даа нөхөр басгүй тийм ээ. Бүх юм яг өөр өөрсдийн байдаг байранда байна. Сэтгэл дотроо байна. Зовлон жаргал сэтгэл дотроо байна. Байшин сав гадна талдаа байна. Тэмэ? Хоол унд тогоо шоронда байж л. Яг эвчиг яг тэр оршиж байгаа мөн чанар нь л их сонирн байгаа байхгүй. Тэр нь л яг ингээд жоохон ухаад ирэхээр биднийс юм бодол доторч байгаа ч юм шиг гүүч юм шиг зарим хүмүүст л бүх юм биднийс юм бодол дотор байдаг юм шиг гэд ойлгоод авах тийм үе байдаг. Гэхдээ бүх юм биднийс юм бодол дотор бол байхгүй. Гэхдээ бодлоос бол хамааралтай болно. Гэдгийг л одоо яг оо ер нь бол ойлгох хэрэгтэй л гэж хэлээд байгаа. Бурхнышин болохоор. Тэгэхээр яг бүх юм яг байгаа байгаа суурин дээр байгаагаар нь хүлэн зөвшөөрч ойлгох. Дээрэс нь яг мөн чанарыг зөв тодорхойлох. Тэрийг л хэлээд байгаа юм шиг шүү дээ. Өөрөөр бол бурхнышинд өөр юм ярихгүй л байгаа юм зүгээр. Энд чинь л өөрөө яг ингээд маш тийм тэнгэр мэт ууч юм, далаа мэт гүн гэдэг шиг. Хүний оюун ухамсарыг тийм болгоно гэж. Тэгж ерөөхдөө хэлээд байгаа. Тэгээд эхний тэр асуулт нь аа тэгээд тэр өтгөтийн дөрөвнөн нэс талаар би өнгөрсөн сарын өнгөрсөн жилийн за 3 сараас эхлээд ирэв. Бараг тасралтгүй явсан. Юунууд яриануд нь Facebook, YouTube энэ төр айвал зөндөө байгаа. Тэгтээ яг уу энэ утгатын дөрөвнүүний талаар сургаалууд энэ төрийг ойлгохыг хүсэж ивэл та. Ним самбуу гэдээ гавж байгаа тийм ээ. За тэгээд гавж ган төмөр гэдэг. Манай багш байгаа. Энэ хоёр хүний яриаг энэ хоёр хүний тэр YouTube, Facebook тавигдсан хичээлүүдийг ер нь жоохон тийм сонсоод өглөх зүгээр. Үнэхээр та тэр талаас сонирхч юм бол тийм ээ. Тэгвэл энэ хоёр хүний тэр хичээлүүд их ер нь бол ойлгомжтой сайхан тайлбарсан байт. Миний ярьсан яринууд бол ингээд отов энэ тэн тараад эмхцэгцгөө нэлээ болцсон байл. Тэгээ энэ хоёр хүний ярьсан яриа бол нэг тийм эмхцэгцтэй ингээд тийм тусад нь гоё тийм видео болгоод YouTube энтер төр тавьсан байл хичээлүүд юм. Тэрийг хараад та сонсвол ер нь жоохон гайгүй ойлголттой болно. Гэхдээ сонсохдоо нэлээд юутай сонсох хэрэгтэй. За анхааралтай тийм ээ. Яарахгүйгээр болж өгвөл хэсэг хэсгээр нэг хичээлийг нь 2-3 удаа ч юм. 2-3 удаа тастаад ч юм. Тгий сонсвол илүү сайн ойлгоно. Гэж бодож байна. Тэгээд энэ талын номууд бол монгол хэлээр одоо яг бүрэн сайхан орчуулагдсан. Номоо
Яг одоохондоо би бол тэр гэж хэлж чадахгүй л юм. Гэхдээ яг хуу сайхан сайхан номууд ер нь бол орчуулагдаж гараал байгаа. Яг тэр номыг олоод уншаарай гэд хэлэхэд бас хэцүү юм. Гэхдээ яг хуу энэ хоёр хүний яриа гэхлээр та нэг сонсоод нэг үзэрээ гэж би танд хэлмээр байна. Тэгээд хичээлүүд гэвэл Нажимсан Дам Бүтөө Нарван Чингигийн юу вэ? Нарабо Институт гэх юм үү? Нэг тийм янз янзын тэгээд хэлгүний уламжлалыг хадгалах төв өөр юу хичээлээ? Бурханшны нэг хичээлүүд яваад байдаг, системтэй хичээлүүд яваад байдаг юм төвүүдийн сургалтууд байгаад байгаа. Тэдгээрээр бас нэг сонирхоод судлаад үзэхгүй юу? Тэгээд яг нь тэд нар зарим нь нэг хоёр жилийн тэм юутэй дэнд системтэй байдсан мөлий. Тэм болохоор жоохон цаг зав өөрөөс чинь жоохон гарч магадгүй бах. Тэгээд та өөрөө судалж байгаа л тэгэл. Үзэхгүй юу да гэж хэлмээр байна. Аа за түрүүн би дотоод сонсч яа уурлах шал гурван шалтгаан байдаг гэсэн. Нэг нь болохоор уурыг өдөөж байгаа буруу бодол. Нөгөө хоёр нь юу байва? Баярлалаа танд. Татлах хэвшил. Нэг нь. Нөгөөх нь гадны одоо хүсэв үн нөхцөл гэж тийм үү? За баярлалаа. Энэ номон дээр Монгол жадам судар хоёр янзаар нэг хоёр хүн орчуулж гаргасан байна гэсэн. Тэгээ тэр хоёрын та харсан уу? Тэр хоёрын аль нь одоо яг нэг нь бол юугаар юм шиг байна гэсэн. Одоо их сонгодог одоо энэ бурхны номын хэллэг гэхээр хэллэгдсэн байна. Нэг нь их энгийн юм орчуу юм энгийн хүмүүсийн хэллэг хэрэг ойлгомжтой байна гэж хэлсэн. Та тэр хоёрыг харуу. Би одоохондоо харж амжаагүй л байна. Гэтэ яг хоёлынгийн тэгэл уншаад үзүүл зүгээр л баг л та болохгүй уншаад үзчихвэл зүгээр л гэж бодчих. Энгийн нь бол баг англи хэлнээс л орчуулсан баг. Тэр яг уламжлалт орчуулгаал мэдээж 17 16 дугаар зүүнээр орчуулсан байгаа. Тэр энэ кириллэр буулгаад гаргацсан байгаа л баг л та. Ган төмөр гавж байгаа гаргасан байдаг хоо. За пемпа асуух. За баярлалаа. Би ганц зүйл асуух гэсэн юм аа. Ламаас хүл мөнхөсийг яаж бяслах вэ? Ер нь жоохон тасалгаатай ч юм уу юу юм л. Би өхөн өхөн гэд бодоод байхаас арай илүү ингээд шатаралтай явах боломжтой тийм ном сутр байт юм болол гэж асуух гэсэн. Гэлээ. Нөгөө хүл мөнхөсийг бодныхоор одоо хүл мөнхөсийг бодно гэдэг чинь өөрөө юу шүү дээ. Зүгээр өглөөс айгаад байх юм биш тийм ээ. Хамгийн түрүүнд яах ёстой вэ гэхээр зүгээр юу ч хийхгүй өгчхөөд ээ гэдгээс. Тэ өөртөө хэрэгтэй утга учиртай зүйл хийж чадахгүй өгчхөөд ээ гэдгээс. Одоо болгоомжлох сэрэмжлэх өөр өөртөө тийм өнөт зүйл гэдэг. Одоо бурхны номонд шимийг авах гэж хэлдэг тийм ээ. Шимийг авах. Шим гэдэг бол биднээс дотоод сэтгэлд байж байгаа зүйл юм аа гэж. Юу юм гэхээр нөгөө бэлэг оюун, нөгөө инэрл хайр, нөгөө ёс суртахуун гэдэг ийм хүний оюун санааны тийм маш гайхамшигтай тийм өнөт зүйлүүдийг илүү төгөлдөр болгож хөгжүүлэх. Тэгж чадлагүйгээр одоо өөхөөс нэг өсөндөө болгоомжлох хэрэгтэй, айх хэрэгтэй ма гэж. Болгоомжлох хэрэгтэй. Тэрнээс сэрэмжилж явах хэрэгтэй. Эсвэл хүнтэй хамт үлдэх ёстой зүйл чинь тэр л байх юм л дээ. Эсвэл биднээс ухамсар, эцсийн дүндээ биднээс ухамсар л биднэртэй хамт. Өөр юу ч үлдэхгүй тийм ээ. Тэс юм ахчихсан бай. Шатаал, мөс нуран болвол алгуулна. Эд хөрөнгө,
хоолоц найз нөгөө бүгдээрээ өөр өөрсдийн замаараа тэгэл алгуул. Эцэн дэндээ надтай хин болт юм гэхээр миний ухамсар сэтгэл дүүлсэн дадал авьяас бид нэр л үнэхээр өөртөө хэрэгтэй зүйл бүтээх гэж байгаа бол өөрийнхөө төр ухамсарыг шимтэй болгох хэрэгтэй гэж. Үнэт зүйлтэй болгох хэрэгтэй. Тэгж чадвалгүй өвчхүүдээ гэдгээс л хэн болгоомжилж явах хэрэгтэй. Тэгэхээр үхэл гэдэг зүйл чи хизээч ирж магадгүй учраас л одоо тийм зүйлд өөрийгөө акшн дотом тэр ухамсарын тэр шимийг бүтээхин тухайд л өөрийгөө идэвхжүүлэх хэрэгтэй л гэж байна. Тэгэхээр нэгсэндээ одоо тэгдэж шүү дээ бодморын зэрэг энэ төр бол өнөөдөр миний амьдралын сүүлийн өдөр байвал яах вэ гэж өөрөөс асуух хэрэгтэй гэж тийм. Энэ талаар янз янзын хүмүүсийн сүүн үзэндэл гэдэг юм. Яг бодмөрийн зэрэг дотор бол одоо мөрсөө бяслах нэг арга жил байгаад байгаа юм. 3 үндэс 9 шалтгаан. Энийг тэр бодмөрийн зэрэгийн тайлбарласан юунуудаас сонсоод үзвэл их сайхан ойлгодно. Бодмөрийн зэрэг дотор өөртөө ч гэсэн бичсэн баг. 3 үндэс 9 шалтгаан. Тэгээ ерөнхийдөө гол нь бол яг өхөл мөхсөй бяцлахын гэдэг чинь тэр хэлж байгаа юм л да. Өөртөө шимийг бүтээж чадахгүйгээр одоо өөрт нь одоо оногдож үлдэхгүй тийм юмний араас гэж гүйсээр аваад өөрөө хов хоосон юм ертөнцөс явчих хөдөл гэж. Тэрнээс л одоо болгоомжлох. За пемпа болсон уу? А за яг энэтэй холбоо дахиад нэг асуулт асуух гэсэн. Ажиглан шинжлэх бяцлал дээр одоо бид нэг ном уншаад нэг юм дээр төвлөрөөд нэг жоохон бодчихэд тэрэн дээр нэг өөр аа эн чи ийм юм байна штэ гэдэг нэг өөрийнхөө самны хэмжээнд нэг юм ороод ирнэ дээ. Тэрийгэ бодод авах хэрэгтэй юм уу? Тэгээ дараа нөгөө гой орж ирсэн юмнууд чинь мартагдчихад байдаг харагдаад байгаа байхгүй юу? 7 агшины яран дээрс тэрэн дээрээ жоохон тогтож бяслах гээд нэг ганц өгүүлбэр сонсон. Тэр нь одоо миний нөгөө нэг уншсан номоо бодоод нэг өөр тонсон зүйлийг хэлээд байна уу? Арай өөр юм байгаад байна уу гэдэг асуух гэсэн. Баярлалаа. Наачин тийм ерэн жоохон юу бол та заримдаа нэг тийм сонин зүйл рүү орчиход байд. Тэгэхээр хамгийн гол нь яах хэвэл юм шиг байгаа. Тэмдэглэх хэрэгтэй. Яг өөрийн мэдрэмжийг тэмдэглэж сурах нь их чухал юм шиг. Өөр төрж байгаа бодол мэдрэмжээ. Тэр эргээд одоо сэргэхэд их чухал. Надад бас тийм зүйлүүд зөндөл уучин тохиолдож байсан одоо ч гэсэн аяа тохиолдож ил байдгийг. Яг ингээл заримдаа ингээл ухаан санаанд маш гоё ойлголтууд ингээд орж ирдэг. Тэгсэн хэрнээ дараад нэг хэд хоногийн дараа харахаар. Уу яаж явж байгаа тэр чи ороод ирлээ гэсэн тэрний мэдрэмж чих юм уу? Яг тухайн үеийн тэр нэг мэдрэмжийг энэ заримдаа ингээд алдсан байгаад байдаг. Тэгэхээр тэрийг маш сайн тэмдэглэх хэрэгтэй юм шиг надад санагдсан. Тэгээд яг болж өгвөл яг тэр оюун ухаан тодорхойлогдож мэдрэгдэж үү тэр зүйлээ. Үнэхээр өөрт хэрэгтэй гэж байгаа бол яг тэрийг барьж аваад золиослох хэрэгтэй гэж тийм ээ. Өөр зүйлүүдийг тэрний төлөө золиослж жоохон тодорхой хэмжээний цаг хугацаа тэрэнд гаргах хэрэгтэй.
тэгэл хэрэгтэй шүү. Тэгэхгүй бол тэр чинь нэг мартагдчихад гэдэг нэг тийм тал байхын үед байгаад тийм ээ. За гэлала би доош буй да. За заяас. За би энэ чи миний дугаар жоох өнгөрч ашиглаад заягийн дараа би асуучих. За бүгдээр шүний мэд. Гүндэл хамаас нэг юм асуумаар санагдаад таныг ярьж байхаар н ороод ирлээ. Энэ юу зүгээр л мэдмээр санагдаад асууж байгаа шүү. Энэ өнөөдөр сар битүрчих үү юу болох вэ? Хит хитэн шинжээр энэ өнөөдөр сар битүрчих үү гэж бодогтоод тэгээ хажууд нь өнөөдөр бор баахан шахуулаад юу болох вэ гэж бодоод түн ч маргаш мэдтэй тийм ээ. Гүндэл ам миний асуултыг сонссон уу та? Сонссон. Битүн маргаш мэдтэй. Тин төрөөл маргаш битүн л юм. Гэхдээ өнөөдөр сар битүрчих шиг бол юу болов? Тийм үгүй юм байна уу? Гэхдээ өнөөдөр угаасаа сар гарахгүй байлгүй. Маргаш бит юм чинь. За яаж болсон уу? Боллоо боллоо. За энэ хот байна. За санаа. Би нөгөө юуг асуух гэсэн юм аа? Жадан ба судар дээр нөгөө юу субъект объект нэгддэг, нэг болдог хоёр үгөө гэдэг нэг үзэл байдаг шүү дээ. Тэр тухай жадам судар дээр гардгүй. Хэрвээ гардаг бол ер нь юу гэж тайлбарласан юм бэ? Тайлбарлаж байгаа юм бэ? Тайлбарлах юм бэ гэж асуух гэсэн. За баярлалаа. Тэгэд жадам судар дээр ч ерөөсөл тэр хоосон чанарын талаарлах гараад байгаа шүү дээ. Хоосон чанар гэдэг чинь ерөөсөл ерөөсөл явж явж бүх юмний мөн чанар чинь ерөөсө объект субъект хоёрын хоёр тишээ гарцсан зоосны хоёр тал гэдэг шиг тэр хоёрын л одоо нэгдэн л тийм байдлаас бий болоод байгаа зүйл гэж. Тэгэхээр нэгсэн тоо хоосон чанар яг жадам судар дээр гарч байгаа зүйлүүдийг таны сая асуусан тэр нэг объект субъект буюу ухамсар болоод за ухамсарт баригдаж би орон тэр хоёрын харилцсан нэг нэгэндээ шүтэлцэн үйлчилж нэг нэгэндээ үйлчилж байгаа тэр үйлчлэлийн харилцал хамаарлал тэр харилцал хамаарлаас бий болж байгаа бодит үнэ гэдэг хоосон чанар гэдэг. Тэгэхээр хоосон чанар гэдэг бол дотоод ухамсар болоод гадаад оршихуй хоёрын гадаад оршин бүзүүлэл хоёрын шүтэлцэл хамаарл нь дандаас шүтэлцэл хамаарл нь нэгдлээс бий болж байгаа. Тийм нэг одоо мөн чанар ахна л дээ. Тэрийг л жадам судар дотор гаргаад байгаа. За баярлалаа. За шаруу жанц. За бүгдэнд нь орой минь төргийа. Энэ гүндэ багш та Монголд байгаа юу? Хаана байгаа? Би сүүлд орж ирээд та нэг анзаарсангүй. Энэ би одоо Монголд байгаа. Оо за. За уучлаарай. Энэ жадам судар гээд 8000-т энэ сургаалыг яриад байна уу? Тэмээд. Аа. Энэ Монголын психотроникийн хүрээлэнгээс гээд энэ 1600 хэдэн онд Галдан башигтын зайлгаар нэг орчуулагдаад гарсан цөөн нэг ширхэг нь Монголд, нэг хоёр ширхэг нь цөөн нь Монголд, тэгээд өвөр Монголд нэг орчуулсан материалууд нь байдаг юм байна лээ.
манай аа бас лам хүн байсан. Тэгээд тэрний хадгалж барьж байсан нуусан барьсан юу хадгалж байсан номнууд дотор нь тэр орчуулсны Монгол Эмнэлэг Тралангийн хүрээлэнгээс 3-4 жилийн 108 кириллээр хэвлүүлээд орчуулад яасан. Та энэ талаар сонсож мэдсэн байдвал танд очсон уу энэ хийдүүдэд бас тараагдсан байдаг. Энэ орчуулгыг та олж авсан болов уу, танд хүрсэн болов уу гэж асуух гэдэг асуулт байна. Аа тийм сонсож байсан. Гэтэ би яг номыг нь бол хараагүй. Сонсож байсан. Содрын хэлбрээр бас хэвлсэн байгаа. Ном унших хэлбрээр ч бүтгэгдсэн байгаа л да. Тийм бах. Тэр тод бичгээр орчуулгдсан юм билий. Голдон бошготын үед орчуулгдах та. За тий, тэрнийг л сүүлд энэ кириллээр судар хэлбрээр нь орчуулад тэгээд эрдэмтэн иргэд та нарын тосломжтойгоор бас зарим нөгөө нэг дээрвийн хэллэг өгнүүдийн орчуулж тайлбар болгож гаргасан тайлбартай гал байгаа л да. Тантай холбогдвол яаж холбогдох вэ? Эрдэнэ гүндээгээд Facebook дээр бичгэд миний нэр гараад ирнэ, сарны зургтай баг. За. Тэгээ тэр мессенжерээр холбогдчиход болно дөө. Эрдэнэ гүндээ. За би тантай хаал. Энэ гүндээ эрдэнэ гэж бичсэн. Энийг тонгоруулаад бичиж. За. Баярлаа. Халуудчихад зөвлөгөө авна. За, жаги. Аа, за. Нэг юм тодруулах гэдэг нь энэ нэг ширээ гэдэг материалдык зүйл дээр бол хоосон чанар гэж гарч ирээд тэрийг онж тэр одоо онж байгаа нөгөө тодорхойлоод байгаа ухамсар маань өөрөө одоо тийм хоосон чанартай зүйл үү эсвэл одоо нөгөө туйлын одоо үнэн гэж яриад байгаа шүү дээ тий. Яг тийм чанартай зүйл юм уу? Тэгээд яг хөө сэтгэл бодол гэдэг байгаа зүйл бол үсээд ингээ устдаад байдаг мөх болсон чанартай гэдэг шүү дээ тий. Тэгэхээр энэ ухамсар гэдэг болохоор сэтгэл бодлоос бол илүү нэлээ юм өөр зүйл байгаа даа тий. Тэгэхээр энэ ухамсар маань одоо яг одоо үл устдах чанартай тийм зүйл үү? Гэт нэг төвшөндөөс нөгөө төвшөндлөө ингээд дэвшээд яваад байдаг тий. Тэгэхээр хоосон чанар гэдэг зүйл зөвхөн тэр материалдык зүйл дээр яригадаад байгаа дотуу гэт. Энэ дээр нэг жоохон тодруулаад өгөөч. Тэгээд хоосон чанар бүх юм дээр л яригдан л дээ оршгүй. Оршин бүх юм дээр л яригдан тийм ээ. Ухамсар дээр яригдан ихэр чинь ухамсар чи өөрөө олон чанартай шүү дээ. За юмыг мэдэрнэ. Тэ мэ? За тэгээ юмыг мэдрэхээс гадна ухамсарлана. За тэгээд юмыг хүснэ. Юмд дуршина. Юмд төвлөрнө. Аливаа зүйлийг ирэх цүлэн тунгаа. За тэгээд юмыг санаж та санаж өөртөө хадгална. За тэгээд юмнд хичээл зүтгэл идэвхтэй тийм хичээл зүтгэлээ гарга. Унас хоошосон. Гэт ухамсарын нэг нь маш олон янзын чанар байгаа даа гэж тийм. Ухамсарт өөрт нь. Тэгээд ухамсар чинь өөрөө гарт баригдаж нүдэнд үзөгдөхгүй. Тэгсээр нэ хураах юм бол хомхойн тоосонд хурч чадна. За ингээд түгэж чадах юм бол октургуун үнтэй түгэж чадна гэж. Тэ мэ? Мухрах юм бол там руу чивж чадна. Сайжрах юм бол гээгэрч чадна. Тэгснэр нь өнгөрсөн цагт
одоо цагт ирээдүйд цагтч байждаг. Тэсэр нь байнгын хөдөлгөөнтэй юмыг байнг ингэж мэдэрч ойлгож ухамсарлаж явж байдаг. Тэгэхээр ингээд цаг хугацааны тийм одоо хөвсөлд байнгын цохиудж явж байдаг. Тийм зүйл. Тэр энэ ухамсар чинь маш олон чанартай байна шүү дээ, тийм үү? Тэгэхээр энэ олон чанаруудаас алиг нь ухамсар гэх вэ? Ингээд дахиад тодорхойлъё. Нөгөө ширээ шиг. Аль нь ухамсар юм, тийм үү? Энэ олон чанар чинь байж байж ухамсар байгаад байгаа. Гэхдээ энэ олон чанар чинь бүгдээрээ ухамсар юм нөхөр биш. Гэхдээ энэ ухамсар, энэ олон чанарууд чинь чанараас тусад нь ухамсарыг тавих боломжгүй. Асар нэг жирээ тэгэл ижлэх юм болчих юм. Тэгэхээр нэгсэнд ухамсар гэдэг чинь ухамсар гэж тодорхойлогдоод байгаа. Ухамсарыг тодорхойлоход хамгийн гол үүрэг оролт үзүүлдэг байгаа зүйлүүдээс нь ухамсарын нөөрийг нь хайгаад болох их хэр хүртэл хайгаад болдохгүй болж байна. Тэр юмс өөр өөрийнхөө мөн чанараас орших, өөр өөрийнхөө мөн чанараас өөрөөр бүтэн гэдэг одоо байхгүй болчиход байна л гэж тийм ээ. Гэхдээ юмс шүтэлцэл хамаарлын төвшөнд оршоод байгаа. Юм болгон ингэж ганц шалтгаанаас бүтсэн зүйл гэж энэ ертөнцид байхгүй. Ганц бүтцтэй юм гэж энэ ертөнцид байхгүй. Бүх юм олон талт шинж чанараас бүрэлдэхүүн тогтдог учраас л юмс харилцсан оршууд байна. Юмс хоосон чанарт оршууд байна л гэдэг. Эрдэнэгүндээ чи яг Далай ламын нэр үнд ашиглаж байгаа гэж олон нийтэд хэлэх хураад байна. Эсвэл Далай ламын наа хийдсэн болж юу? Эсвэл нэг худлааны юм яриад өмсдгэ холцсон дээрх. Чиний худлаа ярьж хүч олон удаа сонслоо. Чамаас бол Далай ламын нэр хүнд унж хүмүүс бурхны шинжлэн талаар эсрэг ячна. Чи бурхны шинжлэн дотор урсан тэр оошоо чиг оош үдэн хахтаа нэлд яах гэдэг юм бэ? Одоо болон юм биш үү? Тусдаа мөрөөр энэ ядам судраа яваад байт юм аа үз. За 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 за. Сосом. А баярлалаа гүндэл ама. За одоо инхри асуух байна. Инхри. Хм за бүгдний нэрэмд энэ ном гэдэг нь ерөөхдөө судрууд юм уу? Ном гэж юу? Ном гэдэг чинь бол яг хүний сэтгэлд байдаг зүйл юм байна гэж үзэж байгаа профешнл бол тэнэ. Ном бол яг хүний сэтгэлд байдаг зүйл. Яг хоо энэ гадна талд төсөнд булгцсан байгаа цаасан дээр бичсэн байгаа зүйлүүд бол бид нар бол тэрийг ном гэсэн хуран мэдлэр хараад байгаа. Ном гэсэн нэр томьёо өгөөд ингэ явж байгаа зүйл. А тунс яг жинхэнэ ном бол хаа нэг юм гэхээр сэтгэл дотор л байдаг зүйл. Тэгэхээр одоо жадам судрыг бид нэг их цаасан дээр бичсэн байлаа гэхэд яг тэр цаасан дээр бичсэн байгаа тэр ном чинь өөрөө бол цаас шүү дээ. Тэр чинь нэг цаасан дээр нэг бэхээр ч юм уу ингэ бичсэн. Гэхдээ тэр мэн өөрөө бид нар тэрийг уншиж үйж л бид нар тэр жадам судрыг утхыг тэрийг уншиж үйжл тэр үсгийг бид нэ ота утга чанарыг нь ойлгож үйжл тэндээс бид нэр тэр номын утгыг ойлгож байгаа учраас тэр чинь бидний хувьд л ота үнэхээр ном гэж хүндлэгдэх зүйл юм байхгүй. Тэр хэрвээ байхгүй бол бид нэр юунаас ч тэр номын утгыг ойлгож чадахгүй. Тэр үсгэнд булгсан тэр цаасан дээр үсгэнд булгсан зүйл байхгүй. Тэр мэн бол ота үнэхээр бид нарт бол одоо ном мэт ачтай гавьяатай тийм зүйл учраас бид нар бол тэр ном гэж хүндэтгэн үзэж ингэж томьёолоод байна. А түүнээс яг жинхэнэ ном бол дотоод сэтгэл байдаг. Дотоод сэтгэлийн тэр өөрчлөлт, дотоод сэтгэлийн тэр
буруу бодол зовлонгийн шалтгаан болгоод тэр муу бодлууд чинь өөрчлөгдөж хөвсөж байгаа нөр ном юм аа гэж. Хэм байна уу? Күн цам билгүй. Байна уу? Аа, сайн байна. Оо, сайн байна уу? Оо, намайг бацаа гэдэг юм аа. Би тэгээд энэ ер нь аль нь зөв юм бэ, аль нь буруу юм бэ гэдэг зөндөө олон юм ингээд судлаад ингээд явж байгаа тийм нэг судлагч байна л да. Нэг нэг эрдэм ном сурах гээд ингээд явж байгаа гэдэг. Тэгээд энэ Clubhouse дээр яриад байгаа, өөртөө илэрхийлдэг байгаа хүмүүсийг би яг ингээд манай өнөөгийн нийгэм тулгамдаад байгаа асуудлыг бид нэр шийдэж чадчихна уу гэдэг асуудлаар илүү ингээд төлхөө ярилцдаг. Тэгээд монголчууд өнөөдөр дэлхийн хэмжээнд өрсөлдөж гарах чадамжтай тийм хүмүүс их цөөхөн байна л да. Тэгэхээр энэ дэлхийн хэмжээнд гарч өрсөлдөх энэ эрдэм мэдлэг юмыг ингээд нэг жоохон бүүстлээд өгөх талаас нь та бас юм ярил та уг нь авьяастай юм байна да. Нэг яга ашигладаг юм бэ. Наас ч юм бол ерөөс яриад байгаа юм чинь нэг аль хэдийн ингээд мэдлэг гэдэг утгаараа бол аль хэдийн тархацсан юм яриад байна л да. Тэгээд энийг ингээд цааш нь дараагийн төвшөнд оруулахын тулд яах ёстой юм бэ гэдэг талаас нь таник дараагийн юм чи би орж ирэх шүү, өрөөгийн даглаа шүү. Баярлаа. Баярлаа. Тэнхри үргэлжлүүлэх асуулт байгаа юу? Булсан асуулт хариулт юм уу яаж вэ? За, би жоохон сонсъё. За, өөр асуух асуултаа хүмүүс үргэлжлүүлээд асуугаарай. Би нэг асуулт асуугаад тоо. Нөгөө нэг хотол нэрэтгэлийн бэлэг чанар гэж яриад байгаа шүү дээ. Бэлэг чанар байдгаа гээд хотол нэрэтгэлийн бэлэг чанарын үүднээс хоосон чанарыг тайлбарлах эсвэл тийм тайлбарласан үзэл баримтлал тогтсон тал байдгүй. Энийг асуух гэсэн. Хотол нэрэтгэл юм уу чанараас бэлэг чанараас хоосон чанарыг тайлбарлсан тэгээ тайлбарлаж болох уу гэдэг нэгдүгээр асуулт нь хэрвээ болдог бол тэгж тайлбарлсан үзэл баримтлал юм уу тогтсон таарал байдгүй л гэсэн асуулт л та. За, таны өгнөөс бол нэг хоёр зүйл ойлгогдод байна надад. Яг тэр хотол нэрэтгэлийн бэлэг чанараас нь өөрөөс нь тодорхойлох юм уу? Эсвэл тэр хотол нэрэтгэлийн мөн чанараас улбаалаа тодорхойлох юм уу? Улбаалаа тодорхойлно гэвэл улбаалаа тодорхойлдог тийм хоосон чанарыг тодорхойлдог үзэл бол байдаг. Яг өөрөөс нь тодорхойлдог гэхээр яг өөрийг нь за өөрөөс нь тодорхойлж болох юм хоёлаач хоёлаа л байж болох юм л да. Харин зарим номыг уншихаар нэг тэгжэл ойлгогдоод байгаа юм. Би одоо ч юм өөрөөс нь тайлбарлаад байгаа мó улбаалж тайлбарлаад байгаа мó ерөнхийд нь тэр одоо тэр хотлоор нэрэтгэх бэлэг чанар гэдэг юм байдгаа. Тэгээд тэрүүн дээр суурилаад хоосон чанараа тайлбарлаад байна л гэж би ерөнхийд нь ойлгосон л та. Тэгэхээр яг тэр одоо тайлбарлаж байгаа хүмүүс бол сэтгэл төдийтэн гэдэг урсгалын хүмүүс гэж ойлгож болох уу? Тэг, тэндэр улбаалж тайлбарлаж байгаа бол сэтгэл төдийтний үзэл санаа болоо явчихна. А тэрнээс улбаалахгүйгээр яг тэрнийг өөрөөс нь хоосон чанарыг тодорхойлж байгаа бол тэр бол төв үзлийн
юу бол явчихна л та. Тэгэхээр сэтгэл төдий том бол бүхнээс нэрэтсэн мөн чанар гэдэг тэр зүйл дээр олбалаад тэгээд тэрэн дээрээс улбаалан ингэж юу яач хоосон чанар гэдэг ойлголтоо одоо юу хэмтэй хүн гаргаж ирдэг тийм ээ. Одоо ингэж шатаралтай. А төв үзэлтэн болохоор яа гэхээр тэрнээс нь бүхнээс нэрэтсэн мөн чанар гэдэг дээр нь олбаалаа тэрнээс хүн шүүгээд гарах зэрэгээс илүү тухайн зүйлийн мөн чанарыг өөрийг нь мөн чанараас нь хоосон чанараар гаргаад ирдэг. Тухайн зүйлээс нь өөрөөс нь. Сэтгэл төдийтэн бол тухайн зүйлээс нь өөрөөс нь гаргаж ирэх биш. Тэрнээс нь гэж улбаалан одоо шатаралтайгаар учир шалтгаанаар хөөн тунгаж гаргаж ирдэг. Нэг ийм хоёр одоо бурхны шинэ их хөлгөн дотор ийм хоёр янзын юу яваад байгаа үзэл санаа. Тэгээд сэтгэл төдийнхний юу уншихад бол яг тэр улбаалж учир шалтгаанаар хөөн гэж шүүж гаргаж ирээд байгаа тийм зүйл ойлгохтой байдаг. Төв үзлийн номыг уншихаар тэрэн дээр улбаалж хөөх биш. Яг тухайн зүйлээ өөрийг нь ингэж ажиглан шинжилээд өөрөөс нь тэр хоосон чанарыг гаргаж ирээд байгаа нэг тийм зүйл ажиглаад байна. Тэгэхээр энэ хоёрыг жоохон ингэдэг ялгааг нь гаргахгүй болохоор заримдаа нэг тийм толгой эргмээр ч юм шиг тийм зүйл утс тохиолдод тийм. Баярлалаа. Дараагийн нэг асуулт нь ихтэй би бас нэг хүнтэй ярьж байгаад бас нэг ийм асуудал гарсан юм аа. Их хүлэн гэж байгаа тийм ээ. Их хүлэн дотор чинь хоёр одоо үзэл байгаа тийм ээ. Сэтгэл төдийтэн нэвтрүүлэгч төв үзэлт ингээд энэ хоёр хоёулаа төв үзлийн урсгал мөн үү гэдэг нэг асуудал гараад бас гайхаад байсан. Аа тий сэтгэл төдийтэн бол төв үзэл биш гэж үздэм бурхан шин болно. Сэтгэл төдийтэн. Яагаад тэгэхээр сэтгэл төдийтэн ч юм бол юу гэж үздэг нэг гэхээр яга төв үзэл биш юм бэ гэхээр юмс бол яг үнэн мөн чанараас бүтнэ гэж үзэж байгаа байхгүй. Үнэн мөн чанараас бүтнэ. Үнэхэрийн бүтсэн өөрийн мөн чанар гэж байна гэж үзэдэг. Тэгэхээр нэг өсөндө сэтгэл төдийтний үзэлтэл сэтгэл төдийтний үзлийг бол төв үзэл рүү оруулж болохгүй болчихдээ. Яагаад тэгэхээр төв үзэл рүү оруулахаар яах ёстой вэ гэхээр үнэхээр одоо өөрийн мөн чинь одоо үнэхээр өөрийн мөн чинараар бүтсэн зүйл гэдэг тийм одоо ойлголтыг бол эвдэх ёстой юм байна л да. Эвдэж байж тэгжээш тэр нэг төв үзлийн ерөнхий одоо чиг шугамрууга орж ирнэ гэж. Тэгэхээр сэтгэл төдийтэн болохоор үнэхээр бүтсэн мөн чанартай зүйл байгаа тайна гэж үзэж байгаа юм л да. Тэр нь юу юм гэхээр ерөөсөө нөгөө нэг юугаа хэлэтдэг. Одоо жишээ нь дотоод ухамсарыг тийм ээ бүхний сүр сэтгэл гэж хэлдэг. Тэр бүхний сүр сэтгэл гэдэг тэр зүйл бол ерөөсөө л үнэхээр өөрийн мөн чанараар оршоод байгаа тийм бүх юмний их ундрах болсон бүх юмний одоо юу хэмтэй үндэс суурь болсон тийм нэг ухамсар байгаа гэж. Тэр бол одоо яг үнэхээр өөрөө бүтцсэн тийм зүйл юм аа гэж сэтгэл төдийнх үзэдэг. Тэгэхээр тэр ингэ үзэж эхлэхээр тэр мэн ингэдэг тийм нэг тэр ухамсар гэдэг чинь нэг тийм яг ингээд нарийн хөөгөө тэр хэрсүүлдэй тэр ухамсар чинь яг бурхан шинийхэн тэр яг төв үзлийнхэн онолоор үүсэх юм бол тэр чинь бараг тийм нэг жоохон хэтрүүлгээд жоохон юу хэмдэ жоохон давслаад илчих юм бол бараг бүтээгч эзэн чим шиг нэг тиймэрхүү маягийн одоо юу руу орж ирэх гээд шүү дээ тийм ээ одоо тийм чиг шугам руу тэгэнгүүт
юу болоод байна? Төв үзлийнхээ юу орч чадахгүй байна гэж. А төв үзлийнхэн бол түр үнэхэр бүтсэн зүйл гэдэг л үнэхэр бүтсэн мөн чанар гэдэг бол энэ ертөнцид байхгүй маа. Үнэхэр бүтсэн мөн чанар гэдэг хэрвээ байхын бол тэр чинь төлөв үнэн байх ёстой. Эцсийн төлөв үнэн байх ёстой. Эцсийн төлөв үнэн байх юм бол эцсийн төлөв үнэн байх юм бол тэр юунаас ч хамааралгүй өөрөө оршин тогтнотой байх хэрэгтэй. Юунаас ч хамааралгүй. Ягаад гэвэл тэр чинь өөрөө яг одоо байгаа тэр үнэн байдлаар өөрөө бүтцсэн юм чинь. Тэгэхээр тэр чинь үнэхээр өөрөө бүтцсэн юм бол тэрийг төрүүлэхэд тэр бий болоход хэн ч нөлөөлөхгүй. Тэрийг өвдөрхөд ч хэн ч нөлөөлөхгүй. Тэр өөрөөр л байж. Тэр тийм зүйл энэ ертөнцид төрөөс байж болшгүй ма гэж. Төвзлийнх юм бол тэгж үсэн. Тэний өсөндө үнэхээр өөрөө бүтцсэн зүйл гэж хаалгаа. Тэр болохоор нас чи үнэхээр өөрөө бүтцсэн зүйл байна гэвэл төлшөрөл рүү унчаад байна гэж. Тэр үнэхээр өөрөө бүтцсэн зүйл гэж байхгүй. Гэхдээ үнэхээр өөрөө бүтцэн зүйл байхгүй гэж байгаа нь юм байхгүй гэж байгаа юм биш. Тэр нэг тийм хоёр туйлаас гарч ирж байгаа. Энэ төвийг баримтлж ивж байгаа. Тим үзэл гарч ирж байна гэж үздэг. Манад одоо яваад байгаа одоо энэ буддизм одоо сургаал сургуулиуд байгаа шүү дээ тийм ээ. За одоо Монгол амрын одоо төгөл амрын одоо ингээд сурдаг. Одоо энэ юунууд нь ингээд хараад байхад сэтгэл төдийтэн бөгөөд хэтрүүлэгчдийн үзэлтний хоёулангийнх нь одоо сургаалаас аваад нэгтгэсэн юм шиг харагдаад байдаг. Энэ зөв ойлголт уу? Нэгтгэегүй. А гэхдээ хоёулангийн судлаад байдаг. Хамтдан судлаад явахаар нэг тийм нэг хоорондоо нэгдээ сүлдтсэн юм шиг яг хөндлөнгөө сархад гэж харагддаг байхгүй яг ингээд дотор нь ороод үзэхээр шал тустай хоёр юу ойлголт явж идэг. За баярлалаа. Хоосон чанар өөрөө мөн чанараас яг бүтсэн зүйл мөн юм биш үү гэж. Биш биш. Хоосон чанар өөрөө мөн чанараас бүтэж чадахгүй шүү дээ бас. Хэрвээ хоосон чанар өөрөө мөн чанараас бүтчих юм бол хоосон чанар одоо хоосон чанар гэдэг чинь нэг тийм одоо юу юм дээ. Юунаас ч хамаарахгүй. Хоосон чанар гэдэг нэг зүйл байгаад байна гэсэн ойлголт биш шүү дээ тийм ээ. Ямар нэгэн зүйл нь хоосон чанар гэж яригдах хэрэгтэй байхгүй юу? Яригдах хэрэгтэй. Ямар нэгэн зүйл хоосон чанар гэж яригдахгүй бол хоосон чанар өөрөө оршин тогтнох боломжгүй. Тэгэхээр нэг өсөндөө одоо жишээ нь ширээний хоосон чанар гэдэг аваад үзэхээр ширээний хоосон чанар чинь ширээндээ дулдуудж оршиж байгаа байхгүй. Тэр үзэгдэлтэй. Ширээ гэдэг чинь үзэгдэл яваад байна шүү дээ. Үзэгдэл. Ширээ гэдэг чинь одоо яг өөрөөс нь ширээг нь өөрийг нь хайгаад олъё гэхээр олдохгүй байгаа дээ. Гэхдээ тэнд нэг ширээ гэдэг зүйл яхарахгүй надад үзэгдээд мэдрэгдээд байна. Тийм болохоор ширээ бол нэг үзэгдэл. Ширээ гэсэн үзэгдэл бол байгаад байна шүү дээ. Тэрэн дээр суурилсан хоосон чанар гэдэг ойлголт яваад байгаа хэрэггүй. Тэгэхээр чинь тэр үзэгдэл дээр хоосон чанар сүлдэж оршиж байгаа шүү дээ. Үзэгдэлтэйгээ уялдаад хоосон чанар нь гарч ирж байна. Тэр хоосон чанар чинь өөрөө бүтэг байгаас тийм үү? Өөрөө хүмүн чанараар бүтэг. Ямар нэгэн үзэгдэл ямар нэгэн харьцангуй оршихуй дээр тулгуурлаж оршиж байгаа.
тэрэн дээр дулдуудаж тэрнээс хамаарч оршоод байгаа юм шиг. Тэгүр хоосон чанар ч гэсэн өөр өөр хүмүүс чанар бүтэхгүй байхгүй. Тэгэхээр өтерсөл бүх юм явж явж яаж тайлбарлажсэн ширээ гэдэг ойлголтын дээр тулаал тэгмүү чанартай л болчиход байгаа юм байна л да. Ширээл гэж зүгээр жишээ авч байгаа боловч ер нь бүх юм л юм нэг л юм чанартай болчиход байгаа юм байна л да. Тийм бүх юм бол нэг ижил юм чанартай тийм ээ. Нэг л ижил юм чанартай. Яг го тодорхойлох тогтоо тухайн харагдаж үзэгдэл шүтэлцэн хамаарч үү тэр шүтэлцэл хамаарлын төвшин тэрнээс хамаарад зарим мод нь жоохон арай хэлбэр зарим мод нь арай жоохон хэцүү юм шиг байдаг боловч ер нь л мөн чанар нь яг л нэг ижил. Би аль болох нэг өөрөөсөө бүтсэн юм болохгүй л хайх гал бодолоодык та за тэр багшаа гэлтэнгүүд ширээ гэлтэл байхгүй болгочиход байгаа шүү дээ. Тэгэхээр яг ингээд ажиллаад ирэхээр бид нар бодлоос л эхлэн хайж авах хэрэгтэй болчиход байгаа ч тийм ээ. Яхарахгүй л. Тэгэхээр сэтгэлэгч гэсэн тгийж тайлбарлаж болох юм биш үү? Сэтгэл бол өөр өөрө оршихгүй. Заавал нэг юмд байна. Тийм учраас одоо юу гэдгийг мөнгөний шинж чанартай ч юм уу байнгын орших мөн чанартай биш ээ. Тэр нэг юм байгаа учраас сэтгэл байгаад байгаа маа гэж тайлбарлаж болох уу? Тийм. Дөрөв нэгэ тайлбарласан дээр сэтгэл маш олон чанартай байна гэсэн шүү дээ, тийм ээ. Мэдэрдэг, ухаардаг, сэтгэн боддог, төвлөрдөг, зээжлдэг, хүсдэг, туршдаг, хичээдэг, залхуурдаг гэх мэт. Маш олон шинж чанартай тийм ээ. Тэр энэ олон шинж чанарууд чинь нийлэл сэтгэлийг бий болгоод байна. Тэгээд энэ чанарууд чинь бүгдээр өөрчлөгдөж байгаа тийм. Тэгээд сэтгэн бодно гэдэг чинь гэдэг юм ийг тэр сэтгэн бодно гэдэг чинь сэтгэл дотор нь тийм нэг өөрчлөлт явагдаад байна. Нэг мэдрэмж гэдэг чинь бас нэг өөрчлөлт явагдаад байна. Тэр мэдрэмж чинь өөр нэг сонин сонин төлөв төврээд байдаг тийм. Ингээд тэгэхээр чинь ингээд яхаар гот юм олон янзын нэг төлөвт ингээд нэг өгсөл нэг уруудаж байгаа юм шиг сүүл нэг тийм нэг тодорхой болоод нэг тодорхой босвол нэг хэцүү юм шиг нэг хэлбрэхэн юм шиг болоод байгаа тийм нэг сэтгэн бодох чадвар оч юм шиг нэг төвлөрөхөөр сайн төвлөрөж байгаа юм шиг скул төвлөрч чадахгүй байгаа юм шиг нэг тийм төвлөрлийн янз янзын тийм төлөвлөг гэх юм уу одоо дүрслэх юм бол тийм олон янзын тийм ийм сэтгэлийн төлөв байдлууд чинь сэтгэл гэдэг мөн чанарыг л гаргаж ирээд байна. Тэднээсээ тусдан сэтгэлийг тодорхойлох ямар ч боломж байхгүй. Тэднээс өөрсдийг нь сэтгэл гэж тодорхойлох ямар ч боломж байхгүй. Тэгэхээр одоо юу гэх юм нэг тийм эндээс нэг юм ойлгох нэг ойлгоод таадаг байхгүй яхаарахгүй. Гэтэ яг тэрийг яг ингээд үгээр ингээд илэрхийлэхэд нүдэнд баригдаад гарт баригдаж нүдэнд үтгэх гэдэг шиг тийгэж өгөөр тодорхойлоход маш тийм хэцүү. Тэгээ хүмүн чанар. Гэхдээ ингээд учир шалтгаанаар хөөгд ингээд бодохоор яа харахгүй нэг тийм юмс. Ингээд харахад тэндээс ингээд нөгөө нэг биднээс тэндээс юм олдчих юм шиг тэндээс тухайн зүйл өгөөр ингээд хайгаад олчих юм шиг бодоод байгаа тэр бодол чинь ингээд тийм нэг өөрөө нэг юм ингээд цаашаа орхиод нэг чөлөөлөгдөж байгаа юм шиг тэр бодол чинь өөрөө нэг хүлээсээс ингээд чөлөөлөгдөд тийм яг ингээд тийм хөнгөн тгсээр нэ байгаа юм яг байгаа гарна бодтоор нэг үнээр нэг хүлээж авч байгаа тийм нэг ухамсар дотор тийм нэг маш тийм амглан тайван байдал бий болно. Тэр энэ ч өөрөө тэр юм учир шалтгаанаар ингэж хөөж хоосон чанарыг зөв тодорхойлж чадсан нь.
хүч гэж хэлээд байгаа юм. Тэгэхээр сэтгэлч гэсэн яг л тэгж л олон чанар, олон тал чанар байгаа учраас л ялгаасан чанартай болоо. Тэр нэг сэтгэл яг нэг буугаалгаа юм л та яг тийм л юм байна та гэл. Тэг яг аль үед яг хоосон чанарыг яг онох вэ гэж яаж онох вэ? Зүгээр би одоо ингээл за ийм юм байна, орчлонгийн мөн чанар ийм юм байна, юм юмдийн ер нь мөн чанараасаа бүтсэн юм байхгүй гэдээ ингээд бодож байгаа тэр бодоод яг ойлгосон тэр ойлголт бол хоосон чанарыг онсон ойлголт бол мөн үү? Тэр бол биш л ойлголт. Гэтэ яг ямар үед одоо яг онох вэ? Нэг тэр бол тэгээд одоо яг хэлэхэд хэд ярьтдаг зүйл. Ер нь бол зөвөр хамгийн гол нь яг сайн нэтер зүй тогтлоор тунгаагаал ухаана оюун ухамсараа тэрэндээ ээ нэг шүлэх хэрэгтэй. Жохон дасгах хэрэгтэй. Тэрэнд оруулаад жохон дэг тэрний тэр хүрээнд тойрог дотор нь оруулаад оюун ухаана жохон нэг тийм юутэ болох хэрэгтэй. Одоо дүртэй болох гэдэг юм тийм үү? Аа тэгэд ихсний дараа нэг тийм юу одоо ухамсар чинь өөрө ухамсарлаад ирнэ гэж. А түүнээс ухамсарлаагийн үед нь яг ингэж онно гэж хэлчих юм бол тэр жоохон ослттой байт. Нэг тийм төвжигдчих аюулт. Сүүлийн асуулттай тодруулаад асуухад таны дөрөв таны яриад гарчсэн талтан дээр нөгөө хоосон чанарыг онход нь арга билэг хоёр хамт явж байгаа тийм харгын тал нь бол бяцлал юм аа билгийн тал нь болохоор одоо энэ ном сонсоод ингээд ойлгоод ирэх зүйлүүд явах гэж ирдэжсэн. Тэгэхээр бяцлалын талаас нь асуух гэдэг нь л доо яг ямар бяцлалаар бас ингээд сэтгэлээ ажиглаад дадуулаад тийм бяцлалч юу нь дадуулгалаа шүү. Тэгэхээр яг ямар бяцлалаар ингээд тийм дадуулга хийгээд ингээд яхад ер нь хоолн чанарыг нэг жоохон хонход те ер нь бол би бол байхгүй гэж үзээд байгаа шүү. Би гэдэг зүйл бол байхгүй. Би бол бүх зүйлээ одоо мэднэ. Надад төрж байгаа янз бүрийн тэр нөгөө мэдрэмжүүд, янз бүрийн сэтгэлүүд энэ бүхний шүтэн барьдлага дээр бол би оршиж байгаа гэж та үзээд байгаа шүү те. Тэгэхээр яг ямар бяцлалтай хийж тэр дадуулснаар тэг би одоо үнээр тэр олон зүйн шүтэн барьд тэр одоо тогтдгийм байх гэдэг нь бас өөрийн биеэр мэдрэх одоо боломжтой юм болоо. Өөрийгөө задлан шинжлэх хэрэгтэй дүн. Өөрийгөө задлан шинжил. Одоо биднээс ухамсарт олон янзын зүйл байна шүү дээ, тийм ээ. Тэгвэл бурхны шинэ сэтгэл судлалын нэмэлт дотор хэлээд байгаа шүү дээ. Дуршил гэж нэг зүйл байна. Зоригдол, дурдал. За тэгээд альва нэгэн зүйлд төвлөрөх. Тэгээд альва нэгэн зүйлийг ажиглан шинжлэх, мэдрэх. Ямар нэгэн зүйлийг шинж чанарын ялгаж салгах. Том ялах гэв нэ. Тэгээд сэтгэх. Тэгээд аль нэгэн зүйлийг агуулах дотоод сэтгэлдээ ингэж агуулна тогтох гэдэг юм байна. За тэгээд хичээх, сүсэглэх, хүсэх, ичмгөрөх, санаа зовох. Эх. Сандрах. Юу гэдэг ингээд сэтгэлийн маш олон өөр өөр янз юм. Бүгдэрэг өөр өөр төлөв байдлуудтай иймэр чинь бүгдэрэг өөр өөр. Бүгдэрэг өөр өөр төлөв байдалд. Тэгсэн хэрнээ бүгдэрэг сэтгэл дотор яваад дий.
биднес дотор яваад байд. Тэгээ биднесийн махцсан бие задлаад үзээлд. Махцсан бие ингээд задлаад үзэх юм л юу болох вэ? Зүгээр л ингээд давхаргаар нь задлаад үзвэл олон янзын давхар болдог чинь. Давхаргуудын хооронд нь эсэсгээр нь задлаад үзвэл бүр хэдэн зуун тэрбум цайд яваж юм болох юм. Тэр чинь ингээд бүр тоо том шүү олон юмны нэгдэл яваад байна шүү дээ бид нар чинь. Тэгэхээр энэ тоо том шүү олон юм чинь ингээд нэгдэл энд яваад байна. Энэ нэгдэл байгаад байгаа шүү дээ. Түүнээс биш. Яг би гээд энэ нэгдлүүдээс тусдаа нэг зүйл байхгүй. А энэ нэгдлүүд бүгдээрээ би өөр биш. Тэгэхээр одоо юу гэж ойлгохоор байна? Энэ нэгдэл байхгүй л би байхгүй бол чинь. Энэ нэгдэл байгаа учраас би байгаад байна. Би юмыг зовсон жаргал амсаад байна. Амьдраад байна. Идээ дуугаад байна. Хүсэл мөрөлдөлтөд яваад байна. Бүх юм яг л болдгороо болов явж байна шүү дээ. Энэ мөн чанар чинь өөр ингэж одоо өөрийгөө л задлан шинжлэх хэрэгтэй юм л да. Өөрийнхөө оюун бодлыг тийм оюун бодол дотор л одоо хязгаарч давхцахгүй асар олон янз янзын төлөв байдал байна гэж. Тэгэхээр хүний сэтгэлийн тэр төлөв байдлууд бүр хязгаарч давхцахгүй тэр төлөв байдлууд бүр задлна гэвэл эс төгсгөлгүй гэдэг шүү дээ. Бурхан шин дээ эс төгсгөл гэж байхгүй. Яг тийм бичлэгэл хийгээд тэгнэ гэсэн юм баггүй өөртөө л ажиллах гэсэн юм уу тийм үү шээ. Аа тийм бичлэгийн талаар асуусан дээ. Тэгэхээр бичлэгэл ихэр одоо юу хийх гэхээр би түрүүн хэлсэнтэй нөгөө аа гол нь Бодмирын зэрэг гэдэг тэр номын тэр нэг одоо юу хүндээ нэг Бодмирын зэрэг чинь шатлалтаа яваад байгаа шүү дээ. Доороос нь мэдээш нөхөлдсөн шатлал яваад тэр шатлалын дагуу явах л хэрэгтэй юм л да. Тэр шатлал чинь өөрөө юу болгож байна гэхээр яг тэр хоосон чанарыг оноох өөрөө хөтлж өгдөг. Тэр зам руу хөтлж өгдөг. Одоо Бусадын 37 гарын авлага гэдэг ном байдаг тийм ээ. Бусадын 37 гарын авлага тэр 37 зүйл бол бүгдээрээ ерөнхийдөө эцсийн дүндээ явах гэдэг юм хэрэг хоосон чанарыг ойлгуулах шатлал байхгүй. Тэр 37 гарын авлагацсан. Тэр 37 гарын авлагыг эчнээсээ ойлгоно, эчнээсээ өөртөө шингэн дэдэжнэл тэр хоосон чанарын ойлголт зөв зөөтэй өөрийн хумсарт чинь суух тэр бэлтгэлэн бааз суурь нь болตก гэж. Тэрс гол бяцлах зүйл чирээс л тэр 37 гарын авлагыг тэр бүдмэрийн зэргийн тэр дэс дарааг л өөрхөө сэтгэлд гээс ойлголтыг наваад ухаарад дадлагчлаад ингэж явах хамгийн чухал бяцлах. Энэ түүнээсш өөрөөр одоо тийм онцгой бяцлалыг яг тоосон чинарыг яг ойлгож ухаарна гэхин хоосон чанарыг нотолж байгаа дээр сайн нийт дээр ярьсан янз янзын учир шалтгаанаа байгаа шүү дээ. Ингэж юм ингэж шүтэлцэл хамаарлын төвшөнд задрагаагаар нь задлж өөр өөрөөс нь өөрийнх нь мөн чанараа хайх. Энэ бол яг зөвхөн хоосон чанарыг бид нэ одоо таних гээд байгаа нэг хэлбэр. Ухаарна гэдэг нь шал өөрчлөл. Хоосон чанар ухаарна гэдэг чинь нөгөө хоосон чанарыг ухаарах өмнөх бэлтгэл зүйлүүд чинь бүгдээрээ сэтгэлд ухаарлын суух хэрэгтэй. Тэгж үзвэр хоосон чанар чинь биднэрт ухаар. Ухаарах ойлгох бол яг зүгээр сайн
Ингээд өөр өөрөөс нь задлан шинжилээд ингээд явахд тоосон цараг гэдэг нэг ойлголт бол биднэрт орж ирээд байна шүү дээ. Ухаарал гэдэг чинь шал өөр зүйл яваад байна шүү дээ. Тэгмээ ухаарал гэдэг чи одоо хамгийн суур ухаарал нь хүний үн цэнийг ойлгох. Эндээс л эхлэдэг байгаа байхгүй юу? Хэсэн байгаа ч гэсэн. Эрдэнэт хүний үн цэнийг ойлгох. Эрдэнэт хүний мөн чанарыг ухамсарлах. Эндээс л ерөөсөө тэр хоосон чанарыг ухаарах. Одоо ухаарлууд чинь 37 гарын авлагын ухаарлын шатлалыг дамжиж гэж би болох. Сүлийн их чинь үүд итгэж хэлээд. Их хөлгөний одоо тэр юунаас тэм асуудруудад бол судруудад за гэхээс илүү ер нь тэр босодын 37 гарын авлага гэдэг ном байдаг л дээ. Тэгэхээр нэг юм ухаарл ойлголт хоёр бол нэг юм тусдаа хоёр зүйл яваад байна гэдэг тийм. Батмирын зэрэг гэд номны тухай асуух гэсэн. Энэ ном монгол хэл дээр бас орчуулагдсан, кирилл дээр л орчуулагдсан мэлээ. Тэгэхээр бас ингээд дотроос ялгаа байдгийн болоо тухайн хүний орчуулагчийнх нь одоо орчуулсан байдал гэдэг ч юм уу тийм нэг формат нь ч гэдэг юм. Тэмцгээс ялгаанууд байдгийн болоо эсвэл ямар ч ялгаа байхгүй алиг нь ч одоо аваад уншсан. Одоо ялгаагүй байдгийн болоо. Би эсвэл нэг булган багшийн орчуулсан номыг харж ирсэн л та. Тийм тийм ер нь бол яг орчин цагийн хэлэнд буулгацсан бодмирын зэрэг байгаад байгаа. А яг уламжлалт хэллэгэ баримтлаад өгч байгаа бодмирын зэрэг гэж байгаад байгаа. Тэгээ яг за минийхөр бол би бол хөвдөд тэгэж л боддیں۔ Болж өгөл хоёулынгийн сайхан унсчих хэрэгтэй. А чадахгүй бол ядаж тэр орчин цагийн хэллэгээр бичигдсэний ядаж нэг уншаад тэгэд нэг тэрийг тайлбарсан тэр нэг тайлбарыг сонсчих хэрэгтэй. Тэр нэг тэр номыг хүн өөрийнхөө ухаанаар уншаад нэг ойлгох. Яг тэр номыг мэддэг хүнээр нь тайлбарлуулаад өөрөө ойлгох хоёр маш том ялгаатай. Бид нар болохоор нөгөө яг юм шашны гэх юм одоо энэ нэг гүн ухааны гэх юм энэ оюун санааны юм өгтчийн юм номуудыг бид нэ өөрийнхөө ухаанаар ойлгоно гэдэг тайрхаар жоохон юуруу орчдөг төрөгдөл рүү орчих юм юу байдаг аюул байдаг. Яг тэгэхээр бид нар чинь энэ замаар явж үзээгүй хүмүүс шүүд тийм ээ. Энэ оюун ухамсарын зам мөрөөр явж үзээгүй яг анх удаал явах гэж байгаа хүмүүс. Тэр явж үзээгүй замаараа хүн явах гэж байгаа бол яг эхлээд зүгээр нэг танилцаад үз. Үнэхээр явах гэж байгаа бол яг мэддэг хүнээр хүнийг тайлбарыг сонсоод үзэх хэрэгтэй. Тэгж ижил бид нар тэр явж үзээгүй зам мөрийнхөө явж үзээгүй номынхоо утга учирыг тань өгөхөөс яг өөрийнхөө ухааны хүчээр таньж авах нь ойлгоно гэдэг чинь бас л хад сорьсон байг юм болчоод идэх тал би. Би нэг мэдний мэдлийн талаар мэдгэдэггүй талаар асуулт асууж болох болоо. Нөгөө дээр үтник нүд юмыг харж байгаа байдал ингээ харахаар нэг оптимистик болоо нөгөө нэг тийм огтлцсан байдалтайгаар тархинд түгээд одоо жишээлбэл цэцэг байлаа гэхэд тэрийг доош нь харуулсан байдлаар
тарих руу авчиж үзүүлж байгаа юм шиг харагдаж байна. Тэгэхээр бидрийн нүд ингээ юмыг уруу харуулж үзүүлээ, тарих зөв харуулад босгоод харчдээ болов уу, тэр уруу харуулснаар нь хардээ болов гэж би нэг бодчихсэн. Та тэрийг ер нь бодчихсэн уу, харчихсан уу? Энэ талаар ер нь номонд юу гэж тайлбарлаж байна вэ? Яг тэр талаар л яг бусны номонд л яг нарийн тайлбарсан зүйл нэх байхгүй л дээ. Бусны номонд ч юм бол яг сэтгэл ухамсарын л талын зүйлүүд л ярьж байгаа болохоос ер нь бол нэг тарих нүдний тэр эргэтгэнгүүд юмыг хэрхэн яаж хүлээж авдаг, тэрний одоо яг хүлээж авах тэр процесс нь ингэж явагддаг, тэгж явагддаг гэдэг нь бас нарийн бус тайлбарлахгүй. Хоёр нь ухамсар яг юмыг яаж хүлээж аваад байна, хэрхэн ойлгоод байна гэдгийг л ерөнхийдөө бурхан шин жоохон нэлийн гүнзгий л тайлбарлаад байгаа. Тэрийг бол яг шинжилхууны эрдэмтд тэгэл нарийн мэтгэл холтой биш, одоо шинжилхууны тэр гүн нарийн үзэг болохоор яг юу гэж хэлэхээ сайн мэдэхгүй л. Таван цогцын ширнэн дээр ширнэнгийн хурангуй юм батлуу, ширнэн судар дээр нөгөө утагт мэдмигэр болгогч таван цогцын гэж мөг мөн чанараасаа бүтээгүү гэдгийг болгоосон гэдэг шүү дээ. Тэгэхээр энгийн бидний хувьд яг тэр бяцлаглыг яаж бодох ёстой юм бэ? Таван цогц гэдэг яаж ойлгох ёстой вэ? Нэг таван цогцод чи хамгийн түрүүнд биднээс энэ махцсан бие орж ирэн тэнэ. Тэгээд хоёрт нь мэдрэг мэдрэмж орж ирэн. Гуравт нь хурам мэдл. Хурам мэдл буюу юмыг ингэж одоо шинж санараар нь ялгаж салгаад байгаа. Тэрийг хурам мэдл гэдэг юм л та. За тэгээд дөрөвт нь болохоор биднээс ухамсар орж ирнэ. Тавт нь болохоор нөгөө ухамсар дотор байдаг нэг бусад зүйлүүдийг хэлээд байгаа. Одоо жишээ нь сая мэдрэмж хурам мэдл хоёроо гарцсан бол мэдрэмж хурам мэдл хоёроос бусад ухамсарын бүх мөн чанарууд чанаруудыг одоо хурам үлдэгч цогц гэж оруулж ирдэг байхгүй. Тэгээд тэр дотор бол асар олон зүйл орж ирнэ. Бидний одоо биеийн дээр явагдаж буй цаг хугацааны өөрчлөлт, биднес дотор буй орон зай, биднес дотор буй тэр одоо юу гэнэт тийм ээ, таван мах бод гэдэг юм уу. За тэгээд тэр ухамсар дотор бий болж байгаа шонол, уур, муха, гата, омог одоо юу гэдэг юм, нөгөө мэдрэмж хурам мэдл хоёроос босоод бүхэл ухамсарын шинж чанарууд чинь тэр тав дахь цогц буюу хурам үлдэгч гэдэг цогц дотор орж ирнэ. Тэгэхээр чи ингээд энэ таван цогцыг ингээд тавуулангын аваад үзэхээр зөвхөн тавыг л аваад үзэл дээ. Энэ тавыг л аваад үзэхэд энэ тав чинь ламаа байлгаад байгаа шүү дээ. Ясын юм дээр тийм ээ. Энэ тав чинь ламаа байлгаад. Энэ таваас тусдаа бий байхгүй. Энэ тав өөрөө бий биш. Гэхдээ л энэ тав ламаа байлгаад байгаа. Энэ тав байхгүй л юу байхгүй. Энэ тав байснараа бий байгаа. Хэр бас нөгөө ширээтэйгэл адилхан ойлгодол явчихсан л дээ. Тэрхүүдээ ингээд нэг юм ингэж л тэр шүтэлцэл хамаарлуудын төвшингийн бүр нэг нэгэнгүй ялгаж чадахгүй мэхэд ямар ч хэсэн ингээд нэг язгуур язгуураар нь ингээд ялгаад ингэж харахад ч гэсэн яг ингэ нөгөө би гэж нэг ингэж нэг тийм дүүхэмтэй тэнд өөрөө байгаад байгаа юм шиг, үнэхээр өөрөө бүтцэн юм шиг, бусдаас онцгой юм шиг
энэ ертөнцийн гол цэг нь төв юм шиг ингээд бодогдоод байгаа тэр бодол чинь өөр өөрхөө юм. Тэгэхээр ганхаж эхэлдэг, нурж эхэлдэг. Тэгээд ер нь бид барьсан бодол чинь. Тэгтийн намхурсан юмний догшмор юм намхруул айцсан шиг тийм болж ирнэ гэж. Тэгэхээр ингээд би гэдэг зүйл бол энэ шүтэлцэл хамаарлын төвшөнд чи өөрийнхөө сайн биш юм аа. Нэг гэсэн дээ тийм. Чи байнгын бусад юмсын шүтэлцэл хамаарлын төвшөнд орш төвшөө гэдэг ингээд нэрхэр. Омон бардам сэтгэл чинь хүртэл нураад эхэлт. Нөгөө уур уцаар нөгөө хатаач үтэн сэтгэл чинь. Тэр ингээд шүтэлцэл хамаарлыг бодно гэдэг чи өөрөө маш тийм чухал юм болоод байгаа юм. Насан гэж өөр дээр нааж бодох юм бол хүний ухамсар маш эрүүл болгодог. Орой мэндэ. Үндэл амтан Монгол ирээ сайхан байна уу? Сайхан байна уу. За би ч нөгөө нэг олон юм аа асуунда. Нөгөө таны чамаг байхгүй байгуур нэг хоёр хэд хоног яах вэ? Бид нэг бол зүх нэг орж ирээд юм байна. За хамгийн түрүүнд би нэг юм юу хэлчихэ гэж бодсон гэхээр энэ ингээд нөгөө нэг энэ ухамсарын сэрэлт гээд энэ өрөөнд ямарваа нэгэн ийм шашны ямарваа нэг аль нэгэн шашныг бид ингээд ярилцсан, оруулсан, тэрийг зөнхөсөн, тэрлүү хүмүүсийг уруу татсан, тэрэнд хүмүүсийн тархийн угаасан а энэ буддын шашин ийм шүү, тэр ийм шүү гэсэн юм юуч ийм талын юм юуч байхгүй. А энэ өрөөнд болохоор яадгүй гэхээр хүмүүс орж ирээд одоо өнөөдрийг ингээд өөрийн дотоороо мэдрэгдэж байгаа юм нууд тэрнийхээ дагуу хүн ингээд арай эд метраад өнөөдөр энэ амьдралаас энэ биенээсээ илүү арай нэг жоохон чандын имийг ойлгох гэж хичээх гэж ухаарах гэж амьдралын утга учираа өөрөө мэдрэгдээд байгаа юм а юу юм бол гэж ирж хайж явж байгаа хүмүүс л орж ирээд янз янзын байдлаар ярилцж байгаа л өрөө ярилцдаг өрөө. А энд болохоор яг үхээр буддын шашны ламж орж ирж гээ, а одоо нөгөө христийн шашны хүн ч орж ирж гээ, бөө мөргөлчин ч орж ирж гээ, ведийн шашны ч хүн орж ирж гээ, эрдэмтэн зохиолч бүгд орж ирж байгаа энд. А тэгэд яг үхээр би бол энэ өрөөнд ингээ ороод нэг 4-5 цаг ингээд юм хүм сонсоод ингээд явхад надад нэг хэрэгтэй би нэг өөрөө наалдсан 3-4 үгээ би өгүүлбэр олоод явхад надад маш сайхан олзол гэж би боддог юм. Ер нь бол тийм. Тэгэхээр бас яг энд ингээд өрөөнд байж байгаа хүмүүст нэг ингээ хандаад хэлэхэд энд бол ямарваа нэгэн байдлаар энэ ямарваа нэгэн шашны гаж урсгалууд янз бүрийн юмнуудыг бид нэр ярилцсан юм байхгүй одоо түгээсэн ч юм уу эсвэл хүмүүсийн тарих угаасан ч юм уу эсвэл ямарваа нэг юм байхгүй энийг болохоор бидний тэр мэдрээд байгаа юмнуудыг бүх талаас нь хүн хүн өөр өөрийнхөө арга барилдаа хүн хүн өөрийнхөө арга жим зам жимтэй тэгээд тэрүүгээрээ болохоор бүх талаас нь тэр юу гэж ярилцдаг юу гэж гацдаг юм байд гэдгийг л харьцуулахын тулд л энэ хүмүүсийг оруулж ирж ингэж ярилцаад байгаа шүү гэдэг би хамгийн түрүүнд би яг модератор эдгээр биш л дээ тэгтээ янз бүрийн тэмүрхүү яриа гараад ингэж янз бүрийн бас ийм өрөөнүүд гарч ирээд байгаа болохоор би зүгээр энэний далимдаа сая орж ирсэндээ хэлчихье гэж бодож байгаа. Тэгээд гүндэл амаас би нэг юм асуух гэсэн юу гэж асуух гэсэн бэ гэхээр ингэж дээ би одоо ингээд нэглээ хэсэг хугацаанд ингээд сонсоод ингээд байж хахад ерөнхийдөө бол тандаас би зондоо юм гээд асууж ирсэн. Тэгээ ерөнхийдөө бол ийм байна. Одоо христч байна уу? Төрөн бол цүхий хэлсэн үг надад их таалагдлаа. Нэг тэр зохиолч хэлсэн үг надад их таалагдлаа. Юу гэж таалагдсан гэхээр за одоо ер нь бол одоо ингээд буддист байна уу? Христч байна уу? Бөө мөргөлч байна уу? Одоо тэд нар бүгдээрээ ингээд нийлээд аль аль нэг арга арга нэг жим жимээр явж байгаа хүмүүс ээ. А яг уу гэхээр одоо буддын шашин гэх юм бол бас нэг ингээд энэ ертөнцид ингээд бас энэ ертөнцөөс ингээд энэ гэрэл болж гарах энэ ертөнцийн энэ зовлон зүдгээр энэ ингээд өдр болгоны туулж байгаа юмнуудыг туулах маш их хэцүү. Тэгээ энэ болгоныг туулахад ингээд хэцүү байгаад хүмүүс яадгүй гэхээр энэ дотроо их төрөлддөгөө хувь заяанда. Тийм болохоор яг уу гэхээр одоо буддын шашинч байна уу христч байна уу одоо тэр ямарваа нэгэн одоо энэ манай одоо юу гэдгийг тэр нөгөө нэг сахиуснууд ч байна уу одоо энэ хүмүүс болохоор яах вэ гэхээр жим гаргасан хүмүүс юм аа. Тэгэд одоо тэр янз бүрийн одоо ведийн шашин ч юм уу одоо янз бүрийн байдлаар тэгэл тэр жимээр яг хүн ингээд өөрөөрөө ингээд төрөлдөд явхад маш их хэцүү гарахд маш их хэцүү аа тийм болохоор учрыг олохж маш их хэцүү дав туулахж хэцүү тийм болохоор бас яах вэ гэхээр энэ жим гаргасан хүн одоо буддаач гэдэг юм уу бие хүн ч юм уу эсвэл зүгээр Иесус Христос ч юм уу эсвэл тэр Аллах ч юм уу эсвэл одоо манай мьял богд ч одоо хим бэ гэгэнтэн сахиусууд энэ
жим гаргасан хүмүүсийн жимээр явах юм бол бас хайрцангу бас энэ төрөлтөөсөө энэ байгаа нөхцөл байдал энэ хүний ертөнцийн энэ нөртөнцөөс гарах одоо энэ зовлон зүдгүүрээ давах магадлал их өндөртөө маа гэдэг үг надад их таалагдсан байхгүй юу. Тэгээд би одоо болохоор тэгээд бас нэг юм юу гэж ярьчихэ нөхөр ингээд бид нэр одоо ингээд сүнс тэр ухамсар гэдэг юм ингээд дахин дахин хүний биед орж төрж байна. Энэ ухамсар гэдэг юм нь өөрөө одоо эрчим энерги гэрэл гэж үзэж байгаа бол бид нэр одоо энэ ингээд чандын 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 цаатал гараад энэ хүн төрөл гэдэг имийг төрхөө болоод одоо сайн үйл хийгээд ингээд гэгэрээд одоо энэ яваа насандаа ингээд буйн номоо хийгээд гэгэрээд ингээд гэрэл болоход бид нар одоо дахиж энэ одоо энэ ухамсар маань эргэж төрөх их дургу өөхөх их дургу төрөх их дургу юм аль болох л одоо бүхж төрөхгүй одоо тэр гэгэрцэн тэр юунд ч орч чаддаг тэр хувилгаа чиглэл болох их дуртай тийм л зоригтой юм гэж яриад байгаа байхгүй. Тэгээ би зүгээр яг энгийнээр ярьж асууж байгаа гүндээ ламт. Та тэгэхээр одоо энэ би сайн нөгөө энэ судрын талаар сүүлд орж ирсэн болохоор сонссонгүй л дээ. Тэгэхээр энэ ертөнцийн зүгээр яг энэ байгаа хүмүүс бид нарт ингээд нэг энгийнээр нэг ойлгуулад өгөөч. Одоо бид нар энэ ингээд төрөөд ингээд байгаа хүмүүс энд ингээд ямар их хэцүү төрөгдөл маш их байна. Инээсээ бид нар ингээд нэг мэдрэгдээ татагдаад байдаг тэр нэг чандын юмдаа бид нар гарахын тулд одоо гарч дахиж тэгж эргэж түүхэж ингээд зоохгүй эргэж одоо янз бүрийн юм болохгүй тулд хичээхин тулд бид нар юу хийх ёстой вэ? А энэ нь болохоор ингээд энэ нь болохоор энэ буддийн шашин өөрөө энэ сэтгэл зүй талдаа маш их. Тэгэхээр энийг дав туулахын тулд одоо тэр нөгөө дөрөв үн тэрийг давах гад туулах юм гэж яриад байгаа. Тэгэхээр та зүгээр хамгийн энгийн жишээ одоо ингээд ярьдаг байхгүй Facebook одоо энэ сошиал нэвтрүүл тэгээд нөгөө юунуудаар дүүр сошиал дээр дүүрэн оо одоо эрэг бай зүв бай одоо тим юм бай уур бухимдал бити гарга ингтиг гэд ингэж байна. Тэгтэл нийгэм өөрөө айгүй их хүмүүсийг бухимдуулж байна. Тэгэхэд бид нар хамгийн ихний зүгээр энгийн одоо энгийн начиг зүгээр энгийн хүн энгийн зүгээр энэ бухимдлаа авахын тулд зүгээр битгий бухимдал гэдэг болохоос шүү энгийн өдр тутмын ийм нэг арга барил байна шүү. Би одоо ингээд энэ бухимдаад байгаа стресстэй байгаа гинт ингээд зүгээр байж байгаа гинт нервтэй тэхилдэг ч юм уу. Энэ минийгээ бид нар ингээд дав туулахын тулд хамгийн энгийн жишээгээр бид нар юунаас эхлэх вэ? Энгийн өдр тутмын юмнуудыг гэдэг дээр та нэг тэр тал хоёр юм дээр надад нэг жоохон юм ярьж өгөөч төхө. Бид нарт хамгийн энгийн их юм бол зүгээр өөрдөрөл төвлөр. Өөрдөрөл төвлөр гэдэг нь одоо за арай жоох юу л зарим хүмүүс буруу ойлгочих магадгүй юм шиг байна. Үхэмдээ өөрийгөө ажиглал гэж юу? Өөрөөрдөрө оршин тогтнох. Одоо тэр нэг одоо цагийн хүч гэдэг нэг ном яваад байсан тийм янз янз. Тэгэл одоо бяцхал гэдэг хүмүүс юу нь ярьдэн шүү дээ тийм ээ. Энийг өсөнтэй одоо жишээ нь надад одоо нэг сайн таны хэлсэн шиг тий үнэн л юм да ажиглах гэдэг шиг тийм ээ. Ажиглах гэхээсээ илүү өөрийгөө мэдрэх юм уу да. Өөрөөрөө төвлөрч өөрийгөө мэдрэх тийм ээ. Өөрийгөө мэдэрч өөрөөрөө төвлөрөх гэдэг юм. Би одоо хамгийн түрүүнд ингэж жоох одоо байж байгаа л ингээд нэг жоох юм хүм яагаад ингэж нэрвдэж байгаа шүү дээ. Одоо монголчууд ихэнх дэгдэг байхгүй юу? Би бол харьцангуй тайван хүн л дээ. Тэрийг би одоо нэг сүүлийн хэдэн жил ингээд аваа бариад байгаа. Гайгүй тэгээд. Тэгэхээр ингээд бүгд ингэж нэрвдэл гинт ингэж жоох байж байгаа л нэрвдэл ихэлдэж шүү. Ямар нэг юм болохгүй. Ярьж байгаа дэсгүй бол нэг юм болохгүй юмны талаар ярингуй шууд ингэж нэрвдэл ингэж өксөөл ихэлдэж шүү. Эсвэл жил ингэж уур муур юм жоох огшоол ихэлдэж шүү тий. Тэр мөрийг хамгийн гол чухал одоо тэрнтэйгээ ажиллах хамгийн ихний юмнууд нь юу байх вэ? Тэг хамгийн ихний зүйл чи одоо тэрийг ажиглан таньж мэдэх чухал шүү дээ тийм ээ. Ажиглан таньж мэдэх. Яг өөрийгөө яг юу хийгээд байгаагаа одоо ингэж ажиглаж таних. Одоо нэрвдээд эхлэнгүүтэл за би нэрвдээд эхэлж дээ шүү. Дуу муу өндөрсөл ингэ сонир болоод эхэлдэ шүү. Гэхдээ хараа за жоохон тавьшир гэдэг буух гэдэг. Тэг наад чи одоо хамгийн чухал зүйлүүд нэг шүү дээ тийм ээ. Бид нар бол өөр дөр тэгж төвлөрдөг л ахна л дээ. Өөрийгөө тэгж ажиглаж өөр дөрө болж байгаа процессыг тэгж мэдэрдэг үү. Зүгээр тэр процессд урсаал тэр процесстэй хамт урсаал яваадаг. Тэг тэрнтэй хамт урсахгүйгээр зүгээр энэ урсгал яг юу болоод байгаа юм гэдгийг л ажиглах л хэрэгтэй л юм. Энэ урсгал яг юу болоод байна? Энэ урсгал яг хаашаа намайг хөтлөх гээд байна гэдгийг зүгээр
зүгээр ингээл голын эрэг дээр сурах голын урсгалыг ажиглаж байгаа юм шиг. Тэгэж ажиглаж сурдаг гэм чадвар их сулах хэрэгтэй. Тэхийн доход анхаарал төвлөрөлөө хөгжүүлэх хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Анхаарал төвлөрлийг хөгжүүлээд ирэхээр хүний сэтгэл яг хүний сэтгэлийг гүндээ амгалан болчтой. Яг уг гүн хүний сэтгэлийг уг гүн мөн чанартай бол тэм маш амар амгалан болчтой. А сэтгэлийн тэр дээр нэг уур бухимдал хөөсрөөд байгаа мөртлөө тэр хөөсрөөд байгаа уур бухимдлыг нөгөө нэг яг сэтгэлийн тэр гүний амар амгалан чинь ингээд хараад суугаад нэгсэнд тэр хөөсрөл чинь нэгсэнд өөрөө чинь сэтгэлийн гүн рүү орохгүй байх тийм боломж бүрд тэгэл юм байл та анхаарал төвлөрөө сурах юм бол тэр анхаарал төвлөрлийн тэр чадварыг л бид нар өөрсдөө суулгах хэрэгтэй л байгаа нэг хамгийн нэг чухал зүйл нь. За хоёрт нь бол юу юм гэхээр зүгээр анхаарал төвлөрөө сайжруулах ирэхээр өөр угаасаа өөний ухамсар чинь нэг ажил хийгээд эхэлдэг тийм ээ. Яг ингээд юм бод төр хараад эхэлдэг. Юу вэ? Чөтө хүн чи уурлаад энэ уурлаад байгаа шиг юм байхгүй юм ба шүү дээ. Энэ чинь их тийм ингээд байх шалтгаан байхгүй юм ба шүү дээ гэсэн нэг тийм. А юмыг арай жоохон тийм нэг бодтоор арай нэг эрүүл ухаанаар харах тийм. Яг сэтгэлийн цаад суурин дээр тийм нэг юу гарч ирд юм байна л да. Эрүүл ухааны тийм эрүүл саруул төлөв байдал. Тэгээд ирэхээр энэ их чухал болоод байгаа. Тэгэхээр энэ анхаарал төвлөрлийн чадварыг бид нэр акшн тутамдаа хэрэгжүүлэх хэрэгтэй гэдэг байна шүү дээ, тийм ээ. Энэ чинь анхаарал төвлөрлийн чадвар гэдэг чинь юунд дэр хийж болно, тийм ээ. Амьсгал дээр хийж болно. Өөрөөхөө бие мэдрэмжнэн дээр хийж болно. Бодол дээр хийж болно. Амьсгал бол хоногийн 24 цаг байна. Мэдрэмж бол бараг хоногийн 20 цаг байна. Бодол бол бараг л хоногийн 10 хэдэн цаг байна шүү дээ, тийм ээ. Тэр чинь ингээд анхаарал төвлөрөх энэ чадвар дадлагыг бол бид нэр хоногт бол хэдэн 100 хэдэн мянгаар нэх боломжтой байхгүй. Хэдэн мянган удаа анхаарал төвлөрлийн дасгалыг нэг 10 хоног ичгэд бидний суух юмсаа шал өөр болоод ирнэ. Одоо ч хэлээгүй. Шал өөр бол 10 хоног өмнөхөөс 10 хоног өөрийгөө ажиглахад л уур муур уцаар муцаар ажиглахад л шалтгаанаа. Гэхдээ зүгээр би энд ингээл биел мэдрэхгүй. Биел мэдрэх зүгээр. Би мэдрээл. Би энэ чи яг аль хэсэгт ямар мэдрэмж төр чинь тэр их зүгээр ингээл. Ингээл мэдрээл. Тэгэл нэг хэсэг төвлөрөөл тийм ээ. Нэг 10 20 секунд ч юм уу. Хугацаатай нэг төвлөрөөл. Одоо гарны хурууны мэдрэмжэн дээр. Тэгээ байж байгаа толгой дээр. Тухан дээр, нүүрэн дээр, нуруун дээр, хоёр булчин дээр, гарын хоёр булчин дээр, шуун дээр, алган дээр, хөвлий дээр, цээжин дээр, хоёр гуйн дээр, хоёр хөлөөх булчин дээр, улан дээр, хөлнийх хуруунууд дээр юу гэдэг юм бэл бүх мэдрэмжүүд ингээд нэг нэгээр нь барьж авал төвлөрөөл ингээд мэдрээд. Тэгэл байж байгаа жоохон залхаад ирэх юм бол амьсгал дээр төвлөрөхгүй. Амьсгал зүгээр орж гарч байгаа гэж л бүр залхаа тэр бол дотроо нэг тарин тоолохгүй. Сэтгэл дотор зүгээрний тарин тоол. Тэгээ тарин дээрээ төвлөрөө. За янз бүрийн бодол орж ирэхэд тэр бодлуудтай битгий тэмц. Тэр бодлуудад битгий авт. Зүгээр тэр бодлуудыг сайхан зүгээр хажуугаар өнгөрөөч. Хамгийн гол нь яг одоо яг юу мэдэрч байгаа л тэрийгэл яг тэрэн дээрээ төвлөр. Энэ дасгалыг ингээд зүгээр хийгээл ах хэрэгтэй. Өдөрт 500 удаа хийж чадна. 2000 удаа ч хийж чадна бид нар. Ямар ч зовлонго. Мэдээ зүгээр хийхгүй юм л та. Энийг хийгээд байхад л 10 хоног хийчихэд 1000 өдөрт 1000 удаагийн дасгалыг 10 хоног хийчихэд маш том өрчлөлт гарч ирнэ. Тэгэл 10 хоногийн дараа эргээд харахад өөрийгөө нэлээд тажгүй ажиглаад хэцтэй тийм гараад ир. Тэр чинь л ерөөсөө маш чухал болоод байна л та. Одоо ялангуяа юу хөгжсөн бэ? Технологи хөгжсөн.
нөхөний ухамсар ингэж тогтж байж чадахгүй. Ингээд корона мороно илтгэн янзын гайц авлан тохиолдоод ингэж байгаа юм. Хүмүүс сэтгэлэл хамгийн гол нь төлөв төвшин байлгах тийм анхаарал төвлөрөл сайн болох хэрэгтэй. Тэгвэл тэгээд эрүүл ухаан өөрөө гараад ирж шүү дээ. Би болохоор энэ бяцлагал гэдэг үгэнд нэг тийм дуртай биш болоод байгаа сүүлийн үед. Яагадгүй л нөгөө бяцлагал гэдэг үг маань маш их олон юмыг маш их олон ард нь ингээд ян зүрийн төрлийн бяцлагалууд байна, ян зүрийн юмнууд байна. Тэгээд тэр болгонд болохоор ингээд тэр болгоныг нийтд нь бас бяцлагал гэж нэрлэхээр бас ингээд хүмүүст хүрж байгаа ч юм уу, бидэрт ойлгогдож байгаа юм маань айгүй тийм юу болоод байгаа аахгүй юу. Нэг юм нийтлэг ингээд ян зүрийн юм сонин ихэндээ ингээд нүүрэндээ бяцлагал гэдэг нэг үг байгаа боловч ард нь ян зүрийн юмнууд ингээд байгаад чиглэж чиглэл нь ингээд бүр ян зүрийн бас ингээд сонирхолтой ян зүрийн юм чиглэлтэй болж таарад одоо юу гэх ашиг сонирхолтой ч юм уу. Ян зүрийн бас нэг юм бас нэг занг манг шиг ч юм та ч юм уу ардаа нэг жоохон юм бяцлагал гэдэг үг бас айгүй хэцүү болчиход байгаа. Яг юм цэвэр бяцлагал гэдэг ч юм уу. Тэгэхээр илүү болохоор яах вэ гэхээр одоо зүгээр яг Монгол зөв үгээр тайлбарлаа гэх юм бол бид нэр одоо ингээд нервтэд ингээд нервтэд ингээд эхлээд дуу өндөрсөд ингээд эхлэхэд бид нар одоо ер нь ажиглал тэгэл ерөнхийдөө бол за би ингээд яшүү гэж бодоод анхаарал төвлөрөөд тэгэл би нэг тэр одоо нэг сүүлийн 10 хоног ганцхан би уурын нэрм дээрээ би анхаарч болох уу болох уу тий одоо анхаарад одоо би энэний нэрм байнал би яагаад ингээд ингээл дахиад нэрм байна гараад ирэнгүүт а би яг энэ дээр ингээд яшүү одоо тэгээд яшүү гэд энэ юунд нь ингээд байгаа ингээл иймэрхүү байдлаар би ингээд нэг өөрийгөө ингээд өөртөө тэр нэрвтэйгээ ажиллахад ерөнхийдөө гайгүй намжаад ирэн гэсэн үг үү тий ер нь бол тэгж бас үсэж болно сайн хэлсэн чи та яг миний хэлснийг бас ойлгосон. Гэхдээ би бол зүгээр яах вэ гэхээр хамгийн энгийн ихний зүгээр л бид нар энэ нэг ийм хортой мэдрэмжүүдтэйгээ бид нар яаж нэг нэгээр нь ажиллаж сурах вэ гэдэг аахгүй. Одоо одоогийн үед болохоор яах вэ гэхээр нийтлэг хэрэглээд хэрэгтэй хамгийн чухал Монгол улсад Монгол хүмүүс бидэнд хэрэгтэй юм юу гэх юм бол энэ нийгмийн бухимдал, энэ нэрмийн асуудал болчиход байгаа, уур уцаарны асуудал болчиход байгаа. Хэрвээ энийгээ бид нар ингээд дараад ирэх юм бол дараад нь дараа чихэгтэй мэдрэмжүүдтэйгээ ингээд сүулт яг бас ингээд нэг хоёртойгоо ингээд ажиглаад ингээд ирэхээр сүулдэ бас таны хэлсэн шиг энэ юмн дээр бид нар бас тогтвортой илүү тогтвортой болоод ирэхээр бас тийм юмд орж чадах юм болоо. А тэгэхгүй бол бид нар одоо ингээд хамгийн түрүүнд нэг иймэрхүү мэдрэмжүүдтэй яриа зодтолдох хэрэгтэй болчиход байгаа байхгүй юу? Ер нь одоо энэ маань бидний одоо ухаан санаа энэ оюун бие махбодыг бүгдийг нь одоо ингээд дээрлэгч шүү дээ. Ер нь энэ уур уцаар бухимдал ер нь. Тэгэхээр тэгэл өөрөө өөртөө өөрийгөө ажиглал ямар бодол мэдрэмж өөрөөр чи яг юу явагдаад байна гэдгийг л мэдрэх ажиглах. Тэрийг нэг тийм одоо юу юм даа тэр процессыг зүгээр нээл нэг ажиглал энэ дотоороо гой зүйл одоо яг юу хийгээд байгаа юм бол доо гэсэн нэг тийм нэг гайхсан ч тийм одоо юу гэдэг нэг тиймэрхүү байдлаа зүгээр ингээл ажиглаад ингээд байх нэг юм зүйл их чухал юм шиг байна. Энийг бол одоо хүн болгоно ер нь хийж чадах зүйл юм зүйлтэй ууг нь бол би нөгөө нэг түрүүн дахиад нэг асуулт асуусан шүү дээ. Яагдгүй л нөгөө бид нар ингээд одоо ямар ч шашин бэ нөө ямар ч одоо бөө мөргөл байна уу тэнгэр онгод байна уу би ч гэсэн хүмүүс ингээд бөө мөргөл одоо монголчууд илүү бөө мөнгөр тэргэл тэнгэр онгод гэж ярьж байгаа. Тэгэхээр тэр бас юутай холбогдоод байгаа юм? Бас нэг тедэр чи яагаад тедэртэй бид нар холбогдоод байна? Ямар шугамар холбогдоод байна? Од гэдэг ч юм уу ингээд юм болгоод бас нэг яагаад гэдэг асуултууд байгаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар одоо энэ мэдрэмж ухамсараад агаад энэ татагдаад байгаа юм агаад бид нар ингээд энэ тэнгэр од энэ нэг ингээд үзэгдэж харагдахгүй юм чанда юмруу бид нар ингээд мэдрэмжээр татагдаад байна. Тэгэхээр энэ харин түрүүний тэр хэлсэн шүү дээ. Би одоо энэ асуултанда хариулт авах гээд байгаа. Яг үхээр энэ ингээд ертөнцийн цод бол одоо ерөнхийдөө нэг иймэрхүү байгаа. Эндээс гарахын тулд төөрөлдөж маш их зовдлон одоо төөрөлдөж их хэцүү ингэж юу яадаг. Энэ насандаа бол бид нэр амжихгүй юм шиг байгаа. 2-3 наснд насалж яж амжих юм шиг байгаа. Янз нь төржиж. Тэгэхээр ухамсар өөрөө төрөх өөхөхтэй бас дургуу гэдэг тэгээд байгаа. Тэгэхээр өөхөж төрөхгүй тулд өөх дургуу юма хийхин тулд хийхгүй тулд бид нар дахин иймэрхүү зовлон идэхгүй тулд яг энэ насандаа бид нар
тэр юуг ингэж илүү хичээж явах юм бол бид нар одоо тэр арай тэр гайгүй одоо хэмжээст хүрэх вэ, гэрлийн хэмжээст хүрэх вэ гэж. Тэгэхээр яг хөө тэр болцоо хэлэхээр тэрийг надад зөв юм шиг санагдаад байгаа. Яа гэвэл хүн болгонд өөр өөр ингэсэн арга барилтаа энэ Будда Иесус Христос Аллах одоо хэн бэ гэдэг тэр нэршлээд байгаа хүмүүс бол тэр хувилгаа сахиусгээд байгаа хүмүүс бүгдээрээ л ямарваа нэгэн байдлаар тэрэнд хүрсэн хүмүүс. Тэгэхээр бид нар ингэж өөрөө мэдхгүй чиний төрөөний хэлснээр өөрөө мэдхгүй энэ дотор ганцаараа энийг ингэж төөрж ингэж явна гэжсэнээс хүний заасан замаар гаргасан чимээр явах юм бол бас илүү амар байх магадaltaа гэж үзэж ингэж ярьж байгаа гэдэг жаа. Тэгэхээр та бол надад одоо ерөнхийдөө энэ ертөнцид ерөнхийдөө нөхцөл байдал ямар байх вэ? Хүний одоо энэ ухамсарын ч юм уу ухамсарын энийг дэний дараад нэг ингэж ерөнхийдөө бид нар юу руу ч ингэж татагдаад юу руу бид нар ингэж тэмүүлээд идэе юу бид нар сонирхоод идэе гэдэг юм их та нэг тайлбарлаад өгөөч. Бидний сүм хүсэж байгаа зүйл чинь яг эцсийн дүндээ бол нэг тийм амар амгалан амьдрал гэх юм уу, нэг тийм хүний сэтгэл бол яг хүсэж байгаа шүү дээ, тийм үү? Амар амгалан, аз жаргал гэдэг тийм зүйл өөрийн мэдлгүй л хүсэж идэг. Тэр бурхан ч байна уу, юу ч байна амаг. Өөрийн мэдлгүй гэхээс илүү зүгээр л яг бурхан бол хамаг амтны тусыг хийж тэр бодсоо тэр гайхамшигтай дээдсүүд бол амтныг инэрч харилж амтны тусыг хин тэднээс янз жаргал болчиход байдаг. Бид нар болохоор өөртөө хэрэгтэй юм хийхээр тэр нь надад аз жаргал болоод байдаг. Тэр өөрийн сэтгэлд яг юу хийхээр нэг аз жаргал нэг тийм таатай гэх юм уу эсвэл нэг тийм зүйл мэдрэгдээд байх тийм тэр хүсэж байгаа юу хүсэж юу хийхээр хүсэл нь яаж биелээд байгаа. Тэрнээс л хамаарал янз янзын л одоо ашцсан үйл хөдлөл үзэл бодолт ингэж яваад байгаа шүү дээ. Тэгэхээр яг зүгээр миний бодлоор л би бол тэгж л бодд. Зүгээр хүн байгаа зүйлийг байгаагаар нь зүгээр хүлээгээд авчихал. Угаасаа л болоод байгаа бодит зүйл шүү дээ. Амьдрал тохиолж байгаа бүх зүйл чинь тэг болоож байгаа бодит зүйлийг бид нэр одоо болцоод ах чинь тэрийг одоо ингээл ундуусаал, дургуутсаал, уурлаал, бухимдаал ингээд захаар ямар ч тус байхгүй тэр зүйл өөр төрөл нэмж илүү зовлон үүрээд байгаа л нэг юм хэлбэрлэж байна. А тийм болохоор тэгэж бухимдаж уурлаж ингээд өөр төрөл нэмж зовлон нэмжсэн дор зүгээр өөр нэг хэлбэрээр нь хүлээгээд авчихал хэрэгтэй юм шиг байна. Зүгээр л зүгээр тэрийг ийм зүйл болчлоо одоо яах вэ? Тэр уур бухимдал гэдэг чинь өөрөө нэг тийм яг тэрхүү үедээ бол ингээд дотоод сэтгэл тийм нэг тайтгар л маяг юм олох гээд байгаа юм шиг. Тэр тайтгарыг яаж олох вэ гэдэг нэг тийм арга замаа хайж ядаад сэтгэл одоо дэлбэрээд байгаа. Тэгмээ тэр дэлбэрж байгаа ч өөр уламл сэтгэлийн чинь тийм юу руу оруулагддаг тийм ээ. Одоо чөтгөрлөг гэх юм уу? Одоо юу гэх юм тийм нэг. Одоо тийм докторгүй байдал руу. Тэгэхээр тэр докторгүй байдал руу оруулах оронд зүгээр л юмыг зүгээр л хүлээгээд авчих. Тэр энэ илүү хэлбэр юм шиг надад санагдав. Би бол одоо хүлээгэл авахгүй гэлээ. Одоо юу яд штэ. Хамгийн түрүүнд. Тэгэл яг мэдээж гомдол, зарим үед жоохон бухимдал, зарим үед жоохон тийм зухалтал энэ би болно л та. Би болно. Гэхдээ тэрийг зүгээр л ингээл нөгөө бодлыг өнгөрөөнө гэдэг шиг тэрийг зүгээр ингээл урсгаад орхиж байгаа хэрэгтэй. Тэр ямар ч зүйл хийсэн тэгэл дадлагал чухал ба шүү дээ. Дадлага. Дадлага ихгүй л тэгэл эцний гоё гэж зүйл ярьсан ч гэсэн тэгэл тэр чинь тус болохгүй л. Тэгэ дадлага гэдэг чинь тэгэл хийж сураагүй хүнд бол хамгийн хэцүү, хийж сурсан хүнд бол хамгийн гоё. За баярлаа. Гүндэл амта маш их баярлаа. Сар шинтэй сайхан жилээрээ та. Баяртай.
Яа, тэгээд өнөөдөр амар орой болчихлоо. Манай энд Монголд бол одоо 2 болж шít. Маргааш нэг битүүний хурал энтертэй тэгээд амрая да. Тэгээд сайхан ярилцлаа. Тэгээд зарим зүйл төр ойлгомжгүй норшсон тийм зүйл зөндөө ярьсан баху үз дөөр. Их норшиж ярьдаг юм. Тэгээд тийм зүйл зөндөө гарсан бах тэрэн дээр тэгээд та бүхнээс үлцэлч ёо. Би дахиад нэг хамгийн сүүлд нэг асуулт өгөх үү? Та би мэсүүд орж ирсэн болохоор мэдхгүй л байналаа. Та тэгээд таны хувьд одоо энэ бар жилийг ерөнхийдөө монголчуудын хувьд ч юм уу би ингээд хүн хувьд ер нь ямар жил гэж үзэж байгаа вэ? Ер нь зүгээр яг хөө зөндөө янз бүрийн зурха янз бүрийн хүмүүсийн бичсэн ясан юм байгаа л да. Тэгээд одоо энэ шинэ жил шинэ ингээд жил маань биднэрт юу авчрах бол та юу гэж бодож байна? Ана номонд юу гэж бичсэн байна? Тэ бүүм үү би одоо тэр талаар тэ сонирхдггүй болохоор юу хэлж мэдэхгүй юм да. Тийм үү зурха гэж үзэж байгаа юу? Гэхдээ яг хаа зурхан дээр тэгэл янз янз зар буунал л та тэгээд зурха бол ерөөдөө нэг яг 100% бол биш шүү дээ. Тэгээд яг хаа ер нь бол нэг тийм чиг баримжаал тогтоох юм да. Яг юу болохыг бид нэр тэгэл биднээсээ та бодол санаа энэ өнгөрсөн жил бид нар юу хийсэн бэ тэгэл тэрний гал үр шимийг өртөхөй л гэдэг. Ерөөсөө л өөрөөсөө л шалтгаална гэсэн үг үү? Танаас л ямар жил болох нь? Тэ өөрөөсөө өөрийн сэтгэл зүгээс хамгийн чухал нь шалтгаална тэгэл мэдээж амьдралд саад бэрхшээл мундахгүй л их гарна л та. Тэ тэр саад бэрхшээл бүхнийг бид нар ухамсараар өөрийнхөө авахалсан байгаар өөрийнхөө тэр одоо хүч чадлаараа л давж гараа шүү дээ. Ур чадвараар. Тэр ур чадвар чинь одоо одооноос хөлд суулгах хэрэгтэй. Ид өгчүүлэх хэрэгтэй. Тэгж ийж л илүү бодтой сайхан үр дүнд л өргөх. Ямар жил болох нь тэрнээс л шалтгаална тийм ээ. Баярлалаа гүндэл амбам тий. Тэгээд сайхан Монголд ирээ сайхан шинэлэрээ тий. Тий. За баярлаа. Тэгээ сайхан амарцгаагарай. Өдрийн сайхан өнгөрүүлцгээгээрээ. За маш баярлаа. Сайхан гайхамшигтай. Энд чадам судар гэж одоо ястэ нэг төлийн үнэн гэж байдаг бол тэр үнэн гэл маш сайхан гайхамшигтай судар байна. Тэгээ маш баярлаа гүндэл амдаа. Тэгээ сар шиндээ сайхан шинэлчгээгээрээ. За баярлаа. За баярлаа баяртай.